За. Well, wonderful, and thank you so much for this invitation. I am so delighted to be with all of you. I have өнөөдөр ингэж намайг танилцуулгыг хийхээр өөрсөнд маш их баярлалаа. За тэгэхээр би бол Монголын эрүүл мэндийн салбарт одоо ялангуяа эрүүл мэндийн салбарын санхүүжилтийн шинжилгээ 2010 оноос хойш нэлээд ажиллаж ирсэн. За тэгэхээр бол одоо би их Монголд их илтгэдэг хүн. I have probably never seen so much steady progress over years in health financing in any. Тэгэхээр одоо эрүүл мэндийн салбарын санхүүжилтийн чиглэлээр бол маш том шинжилэл хийгдэж одоо нэлийн одоо үр дүнд хүрч байгаа гэдгийг бол би сонсцоод бол би маш их баяртай байгаа. Тэгээд энд ийм амжилтыг гаргаж байгаа та бүхэнд одоо баяр хүргье. Ideas for you to keep deepening these very impressive health financing reforms. За эрүүл мэндийн салбарт хэрэгжиж байгаа энэ санхүүжилтийн шинжилгээний одоо талаар та бүхнээс улам их одоо бас туршлага суралцаж хамтдаа суралцах юм хүсэлтэй байгаа. Тэгэхээр яг юу болж байгаа талаар бас нэлээд ингэж тодорхой ярилцсанаа гэдэгт итгэлтэй байна. Okay. So I also would like to say that you are already doing so many things in provider payment for universal health coverage. Бүхнийхээ хамралтанд хүрэх зорилгоор танаа орон бол энэ төлбөрийн аргыг хэрэгжүүлэх чиглэлээр бол маш их ажил хийсэн юм байна. Аль хэдийн хийчихсэн юм байна гэдгийг би бас энд жоохон тэмдэглэж хэлмээр байна. And so I think the objective here today is really to talk about what you can do to make sure these reforms take root and are systematized and can continue to evolve and deepen over time. Нэгэнт энэ ажлыг эхлүүлсэн учраас өнөөдрийнхөө бид нар энэ ярилцлагын үеэр танилцуулах үеэр бол энийг яаж өшөө тайсан болон боловсронгуй болох уу? Өшөө ямар одоо яг бүр жижигхэн нарийн асуудлууд юу байна? Тэрийг яаж шийдэх үү гэдээ ингээд бүр нарийн одоо дараагийн алсын шатны төвшний зүйл төр ингэж ярилцах юм байна гэж би бол харж байгаа. За дараагийн слайд руу ороорой. So the way that I've structured our conversation today is in three parts. Тэр энэ танилцуулга дээр гурван одоо чиглэлээр ярилцъя гэж бодож байна. Talk a little bit about the foundational concepts and policy levers that you have, which I know you're all aware of because you're using them. За тэгэхээр бол эхлээд бол ер нь энэ гол концепт үзэл баримтлал юу юм? Одоо ямар бодлогыг баримтлж энэ одоо энэ төлбөрийн аргын шинжилгээг эрүүл мэндийн бүх нийтийн хамралтанд хүрэх зорилгоор хийх юм гэсэн энэ чиглэлээр эхлээд ярилцъя. And the second section, I want to look very specifically at the health provider payment systems that you have in place right now in Mongolia and how хоёрдугаар хэсгээр бол яг Монгол улсад энэ төлбөрийн аргуудыг яаж ашиглаж байна? За одоо тэгээд энэ ашиглаж байгаа төлбөрийн аргуудаа яаж боловсронгуй болох вэ? Боловсронгуй болохын тулд одоо ямар арга хэмжээнийг нийт тэргуунд авах хэрэгтэй вэ гэдэг талаар Монголын туршлага дээр үндэслэж ярилцъя. Then finally, the last section I think is the most important to really deepen your provider payment policy. Гурав дахь хэсэг бол одоо маш чухал хэсэг байдаг. За тэгэхээр unintended consequences. Төлбөрийн аргыг ингэж хэрэглэхэд одоо сөрөг үр дагавар, хүсээгүй үр дүнг бол одоо авчирч яддаг. За тэгэхээр энэ хүсээгүй үр дүнг одоо яаж хянах юм? Энийг одоо энэний эсрэг яар арга хэмжээ авах юм? Яаж мониторинг хийх юм гэдэг талаар ярилцъя. Тэгээд энэ одоо аргыг энэ хүсээгүй үр дүнг хянаж удирдах байгаа талаар бусад орнуудын туршлагаас бас бүгдээрээ хуваалцаж ярилцъя гэж бодож байна. Thank you. And so I'm going to try to make this as interactive as possible today. It's very difficult with the language barrier, but please feel free to put any questions into the chat, and hopefully Erna can help me. And then we can discuss. I'd like to be hearing from you too what is of interest.
Тэр өнөөдөр болохоор яг нөгөө яг орчуулгатай явж байгаа учраас бас ингээд нөгөө хэлний асуудал үүсэж байна л да. Тэгэхээр би илүү энэ одоо өнөөдрийнхөө сургалтыг бол илүү оролцоонд суурилсан байдлаар хийхийг хүсэж байна. Тэгэхээр хичээлээ ингээд орчуулгатай явж байгаа ч гэсэн та бүхэнд асуулт гарах юм бол одоо нөгөө raise hand гэсэн товчлоороо дараад асуултаа бичээд тэгээд одоо орчуулагч маань надад орчуулж өгөөд би аль болох та нарын асуултанд хариулж одоо ингээд харилцан идэвхтэй байдлаар өнөөдрийнхөө хэсгийг явуулахыг хүсэж байна. Okay, the next slide, please. Дараагийн слайд. So when we think about health provider payment, we're really thinking about it in the context of the entire purchasing system, how you purchase services. Ер нь төлбөрийн аргыг ашиглах нь бол ерөнхийдөө стратегийн худалдаа авах үйл ажиллагааны энэ хүрээнд л явагдаж байгаа. Тэгэхээр одоо мэдээж одоо нэг худалдаа авахчийн тогтолцоо бий болсон гэсэн. Тэгэхээр энэ чинээсээ стратегийн худалдаа авалтыг хийх энэ үйл ажиллагааны хүрээнд бид нэр төлбөрийн аргыг оновчтой ашиглах хэрэгтэй. So I'd like to talk a little bit about these functions that are taking place that you are continuing to build and strengthen around. Тэгэхэд энэ стратегийн худалдаа авах үйл ажиллагааны талаар одоо товч ярилцъя. Та бүхэн бол Монгол улсад энэ үйл ажиллагааг аль хэдийн эхлүүлсэн. Тэгэхээр энэ одоо цаашид яаж болон энийгээ боловсронгуй олох вэ гэдэг талаар ярилцъя. Is to be directing the funds that you have under your control to meet the health needs of the population. Энд бол одоо энэ нэгдсэн санд байгаа энэ хөрөнгө мөнгөөр хүн амын эрүүл мэндийн тусламж хэрэгцээнд нийцсэн тусламж үйлчлэгийг санхүүжүүлэхэд энэ нөөцийг яаж үр ашигтай ашиглах вэ гэдэг асуудал байдаг. And to constantly use evidence about the health needs of the population, evidence about the services that are available. Одоо яг хүн амын эрүүл мэндийн тусламж үйлчлэгийн хэрэгцээ юу юм гэдэг талаар судалгаа шинжилгээ хийж нотлохоо цуглуулах хэрэгтэй. А нөгөө талдаа энэ тусламж үйлчлэгээ үзүүлэх байгууллагууд за ийм технологи нь бэлэн байна уу? Энэ хүн амын эрэлт хэрэгцээнд нийцсэн тусламж үйлчлэгээ гэдүүлэх нөөц нь бэлэн байна уу гэдэг талаар байнга одоо нотлохоо шинжилгээ ашиглаж судалгаа хийх хэрэгтэй. So you are obligated to meet the health needs of the population. At the same time, you're obligated to live within your budget, to balance, to make that trade-off. And тэгэхээр нэг талаас бид нар эрүүл мэндийн хэрэгцээнд нийцүүлнэ гэдэг. Нөгөө талаас биднэрт байгаа нөөц маань бол одоо тодорхой байгаа шүү дээ. Тэгэхээр энэ байгаа нөөцөө хүн амын эрүүл мэндийн хэрэгцээтэй ингэж уялдуулж тэнцлийг нь олох нь бол их чухал байдаг. So we're going to be using all of our purchasing levers to accomplish those two objectives, meeting the health needs of the population, living within the budget. And the first lever that you have is the benefits, specifying what you're going to buy from the... Нэг талаас хүн амын эрүүл мэндийн хэрэгцээг хангах гэсэн нэг зорилттой. Нөгөө талаас байгаа төсвийнхээ хэмжээд одоо ажиллах гэсэн нөгөө зорилт байна. За тэгэхээр энэ хоёр зүйлийн тэнцлийг олох, балансыг олохын тулд одоо бид нэр эрүүл мэндийн тусламж үйлчлэгээний багц гэдгийг одоо гаргаж ирдэг. Энийг бол маш сайн нарийн гаргах хэрэгтэй. And then you also have a very important policy lever which we're going to be speaking about today, and that is to decide how and how much to pay providers that you have contracted with to deliver the services in the package. Тэгэхээр энэ одоо эрүүл мэндийн тусламж үйлчлэгээний багцад орсон тусламж үйлчлэгийг ямар аргаар санхүүжүүлэх, эрүүл мэндийн байгууллагуудаас тусламж үйлчлэгийг ямар аргаар авах юм, ямар хэмжээний төлбөрийг эрүүл мэндийн байгууллагуудад төлөх үү гэдэг бол дараагийн маш чухал асуудал байдаг. And the purchaser also has the responsibility to know how the money was used. Were the services delivered of the right quality? What is the performance of the provider? Ингээд худалдаа авахч байгууллагын бас нэг гол үүрэг бол одоо энэ төсөв мөнгөний сангийн төсөв хөрөнгө одоо хэрхэн зарцуулагдаж байна вэ? За яг энэ тусан чанартай тусламж үйлчлэгийг авч чадчихээн үү? Эрүүл мэндийн гүйцэтгэл байгууллагын гүйцэтгэлийг одоо сайжруулахад нөлөө үзүүлж чадчихээн үү гэдгийг одоо байнга үнэлж явах энэ үйл ажиллагаа бол одоо энэ худалдаа авахч байгууллагын бас нэг чухал үйл ажиллагаа юм аа. And so next slide, please. Дараагийн слайд. Дараагийн слайд. Can we move to the next slide, please? Yes, дараагийн слайд. Yes. I want
want to acknowledge that you are already moving in the right direction in all of these areas in your national health insurance. За тэгэхээр би бол энийг онцлог хэлмээр байна. За яг энэ стратегийн худалдаа авах үйл ажиллагааны бүхий л энэ чиглэлүүдийг бол одоо Монголд бол бий болгочихжээ. Та Монгол улсад маш зөв чиглэл рүү явж байна. Ингээд та бүхэнд онцгойлон баяр хүргэж энэ одоо маш том ажил гаргасан байна гэж хэлмээр байна. And so what we want to talk about today is how to make that sustainable and make it deep so that you can constantly refine and improve as За тэгэхээр энэ одоо энэ бий болгосон стратегийн үйл ажиллагаагаа илүү яаж юм нөгөө урт хугацаанд хэрэгжихээр доктортой хэрэгжихээр байх уу? Яаж бүр ингэж гүн рүү н орж тэ улам боловсронгуй болгож улам сайжруулах чиглэлээр яаж ажиллах хэрэгтэй вэ гэдэг талаар өнөөдөр ярилцсан. And we want to talk about today what you can do to continue to build and deepen capacity to carry out these functions in the best way. За тэгэхээр ингэж стратегийн худалдаа авахч байгууллагын чадварыг сайжруулах байнга яаж сайжруулах вэ? Үүний тулд юу хийх вэ гэдэг талаар бас өнөөдөр сайн ярилцъя хэдүүлээ. Maybe the next slide please. За дараагийн слайд руу Pause here and see if there's any reactions from any of you who are joining us today. How you think it's going right now? How well is Hugo performing as a strategic purchaser? Which of these functions are working quite well? За тэгэхээр одоо ингэж би та бүхний дуу хоолойг бас сонсомоор байна л да. Тэгэхээр энэ даатгалын ерөнхий газар нь одоо яг эрүүл мэндийн салбарт стратегийн худалдаа авахч байгууллага бас шүү дээ. За тэгвэл энэ худалдаа авахч байгууллага ямар үйл ажиллагаа сайн хэрэгжиж байгаа юм? За ямар үйл ажиллагааг цаашаа сайжруулах шаардлагатай байна? За энэ худалдаа авах үйл ажиллагааг бэхжүүлэх талаар одоо хавийн тэргүүнд хийх шаардлагатай тэргүүлэх чиглэл үйл ажиллагаанууд юу вэ вэ? Энийг та бүхэн юу гэж бодож байна? Энэ дээр ингээд одоо та бүхний дуу хоолойг сонсомоор байна. Тэгээд ингээд чатан дээр бичсэн бол орчуулагч орчуулад өгнө. За та бүхэн сургалтандаа бас идэвхтэй оролцоод эдгээр асуултанд хэдүүлээ хариулцгаа. За ямар үйл ажиллагаа сайн хэрэгжиж байгаа гэж та бодож байна? Одоо яг энэ худалдаа авахч байгууллагад ажиллаж байгаа хүмүүсийн хувьд. I would like to take a moment and comment in the chat where you think we are today with these functions being carried out by Hugo. Which ones are going well? Which need to be prioritized to strengthen? За доктор хэлсэн. За ярьлаа. Тэгэхээр ерөнхийдөө энэ дээр хэлэхэд болвол бид нар болвол энэ яг энэ худалдаа авах үйл ажиллагааг үндсэндээ болвол саяхнаас одоо яг бодтойгоор эхлүүлээ тий багцаа тодорхойлоод хэрхэн хянахын ямар цахим системээр бий болгохын гэдэг зүйлүүдэд дөнгөж эхлүүлээд явж байгаа. Тэгэхээр одоо эндээс ингээ харахад болвол хамгийн ихний байдлаар болвол бид нар энэ төлбөр тооцоогоо хэрхэн тооцох уу тий багцтай юу оруулах уу хэмжлэлийн анхны шаардлага юу ах уу гэдэг дээр л ерөнхийдөө үйл ажиллагаа маань одоо эхэлж байна гэж одоо харж байна. Тэгээд хамгийн ихний байдлаар ямар ч байсан нэг цахим системтэй холбогдоод нэг бодлоо үйл ажиллагааг эхлүүлсэн л гэсэн ийм л одоо дүр зурагтай байна. Төлбөрийн аргуудаа бол зохиогоод загварчлаад тий хэрхэн одоо яг уу ямар юм сөрөг үр дагаврууд гарах уу тий одоо ямар одоо өмнө үр нөлөө байгаад байсныг бид нар буруу байвал засах, сайн байвал урамшуулах талаар ихний юм алхмуудыг л хийж ерөнхийдөө дизайн болох талдаа л ерөнхийдөө сайн хандаад байна. Эргээд мөн түүнчлэн өртөг тооцох чиглэл дээр бол Монгол улс бол сүүлийн нэг 5 жил ялангуяа бол нэлээд хэд хэдэн удаагийн янз бүрийн багцууд дээр хэд хэдэн оролцоогоор одоо өртөг тооцсон иймэрхүү юмнуудыг бол төлбөрийн арга үйлдэл хийж эхлээд байна. Ер нь энэ чиглэлийг бол боломжийн хэмээр ингээд эхлүүлээ яваад байна удаа гэж харж байна.
Thank you very much for that. I think it's really great, all the directions that you're moving in. And maybe I have a question for you. When you say we, I'm very interested in the institutional aspects of this and who is бид нар гэж одоо сая ингэж нэлээд хариуллаа тий. Тэгэхээр яг бид нар гэдэг чи яг хин юм бэ? Multiple stakeholders. I'm very curious about how this is happening right now. За тэгэхээр энэ талаар жоохон ингэж дор тайлбар өгөөч гэж бид нар гэж хийх яриад байна. Тэгэхээр энэ одоо бид нар гэдэг нь худалдаа авах байгууллага юм уу? Тэ өшөө одоо ер нь энэ худалдаа авах ажиллагаанд маш олон талууд оролцдог. Тэгэхээр энэ талуудын одоо оролцоог яг хангацэн, хэрхэн хангацэн гэдэг талаараа жоохон ярьж өгөөч. Тэгэхээр энэ чиглэлээр бол голцоо бол эрүүл мэндийн яам болон яг эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар одоо болчлон ажиллаж байна. За мэдээж яг боловсруулах процесс тэ энэ дээр бол эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлэгчдийгээ бол тодорхой төвшөнд бас саналын авч байна. За дээр нь иргэндээ ямар одоо энэ үр дүн гараад байна, иргэн тусламж үйлчилгээ авахд тэ чанартай тэгээ мөн үр ашигтай энэ тусламж үйлчилгээ үзүүлэх зохион байгуулахад ямар одоо асуудлууд тулгамдаа байна. Бидний нөгөө бодлогын дэвшүүлсэн зорилт маань яг иргэндээ хүрч чадж гэнэ үү гэдэг юм уу? Энд тал талаас нь одоо хэлцүүлж байгаа энэ төлбөрийн тогтолцоогоо бол одоо гаргаж ирж байгаа. Жишээлбэл нэг жишээ авах юм бол бид нэр 2021 онд энэ уншийн амралтай бүлгийг одоо шинжилэн боловсруулахдаа бол үндсэндээ өмнөх 8 жилийн одоо утилизашн буюу энэ одоо тусламж үйлчлэгийн хэрэглээний датан дээр бас дүн шинжилгээ хийсэн байна. Энэ дээр бол жишээлбэл эрүүл мэндийн яам тэгээ за дээр нэмээд статистик мэдээлэл эрүүл мэндийн байгууллагуудтай ажиллаад үзэхээр жишээлбэл энэ шаардлагагүй онцлогоо шинжилгээний хэрэглээ бол хэд өндөр өссөн. За сүүлийн 8 жилд бол тусламж үйлчлэгээний тоо хэмжээ бол эрс өссөн. Харин тийм эдийн засгийн одоо үзүүлэлт бол одоо инфляц ч гэдэг юм уу үзүүлэлтүүд жил болгон өсөлттэй явсан. Олон тарифа биднээс ингээд тогтмол шинжилж чадаагүй байсан. Тэгэхээр энэний үр дүн бол чатан дээр яг асуулт хариулт байхгүй юм аа. Техникийн асуултууд явна. No more questions for discussion? Are there any other points for discussion that were raised in the chat? Okay, great. Well, maybe we'll move on then. I think the slides have disappeared. Is it possible to show the slides back on the screen? It's okay. Okay, maybe we'll move on and kind of finish the discussion of the concepts. So the most powerful purchasing tool that the purchaser has available is to create incentives through provider payment systems and payment rates to direct provider behavior towards your objectives. We want to go a little bit deep in this so we can deeply understand the options that you have for paying providers, how these payment systems work to create incentives, and then how you as the purchaser need to balance these incentives through your provider payment policy.
Next slide, please. So just a little refresher on incentives, because this really is where so much of the power comes from provider payment policy. We think of incentives are economic signals that could be financial or non-financial that let you know what is going to be rewarded. And so the providers know if they do more of something, they will get more of what they want. And so incentives can be financial reward or penalty. The obvious one is payment. If you pay me per hour of working, my incentive is to work more hours. It's in my financial interest to work more hours if each hour gets rewarded more. And financial reward can also come in the form of more financial authority or power over your own resources, or the opportunity to have future financial gain. So this is the number one way to set incentives in your payment systems, is to be very clear with your signals what you are rewarding. Are you rewarding delivering more services? Are you rewarding better payment for more quality? What are you rewarding? That's going to be the number one question in setting your payment policy and the financial incentives that creates. Санхүүгийн урамшил гэдэг урамшуулал үзүүлэх нь бол одоо хамгийн ихний одоо үзүүлж байгаа эмнэлгүүдэд үзүүлж байгаа нөлөө байгаамаа. За тэгэхээр яг энэ төлбөрийн ямар хөө хэмжээний төлбөрийг төлж जैन. За тэгээд энэ төлбөрийн арга нь илүү тусламж үйлчлэгээ үзүүлэхийг дэмжиж байна уу? Эсвэл одоо төлбөрийн хэмжээ нь хангалттай сайн байна уу гэх мэтээр шалтгаалаад эмнэлгүүд бол янз бүрийн зан авирыг бол гаргадаг. Incentives aren't the only incentives that motivate people and drive their behavior. We also have non-financial incentives, other ways that we are rewarded by satisfaction. Яг хувь хүн болон эмнэлгийн зан үйлийг өөрчилдөг санхүүгийн урамшуул гэж ярьлаа. Түүнээс гадна санхүүгийн бос урамшуулч гэж бас байдаг. When you're invited to speak at international conferences, most of the time we're not rewarded with a financial payment, but you feel satisfaction or recognition, and it makes it worth it to you to engage in that behavior. Well, энэ дээр ингээд одоо яг эмнэлгийн эрүүл мэндийн байгууллага хувь нэг олон улсын одоо хурал цуглаанд ураад ингээд илтгэл тавьлаад ингээд тэр хүний сэтгэл ханамж нэмэгдэн, тэр хүний нэр хүнд өснө тий энэ байгууллагын ч гэсэн. Тэгэхээр энэ утгаараа л энэ санхүүгийн бас байдлаар урамшуулах энэ арга хэлбэр болдог. Providers are often very motivated by non-financial rewards. And sometimes we think too much about the financial incentives when in fact it's the non-financial rewards and incentives, the satisfaction of being able to deliver good services, the rewards that they get from recognition and the reputation. So we need to make sure that we don't over-focus on financial incentives and also think about санхүүгийн урамшуул хит ингээд анхаарлаа хандуулж итгэл та. Яг нөгөө санхүүгийн бас урамшууллыг ерөөсөө нэг сайн авч үздэггүй. Гэтэл яг зэхэндээ зарим тохиолдолд тийм санхүүгийн урамшууллаасаа илүү санхүүгийн бас урамшил, сэтгэл ханамж авах, одоо нэр хүнд нь өсөөж, босод хүлээн зөвшөөрөлт гэдэг нь энэ тусламж үйлчлэгээний чанарыг сайжруулах, хүртээгчийг нэмэгдүүлэх зэрэг энэ одоо эерэг үр дүнг авчрахад бол маш одоо их үерэг үр дагаврын нөлөөтэй байдаг. Тэгэхээр бид нэр зөвхөн санхүүгийн урамшуул гэдэг дээр нь анхаарч болохгүй бас санхүүгийн бус урамшууллуудыг оновчтой хэрэглэх замаар эмнэлгийн эрүүл мэндийн байгууллагуудын тусламж үйлчлэгээ үзүүлэгчийн гүйцэтгэлийг сайжруулах боломж бидэнд байгаа. Next slide, please. За, next slide.
give a review of the provider payment toolbox. Ингээд энэ ч төлбөрийн аргуудыг бол харж байна. Payment methods that are available. Ингээд төрөл бүрийн төлбөр рүү аргууд байгаа. And in fact, I think all of them are being used right now in Mongolia in one way or another. Энэ төлбөрийн аргууд бол бүгдээрээ л одоо Монголд хэрэглэгдэж байгаа гэж би ойлгож байгаа. So in fact, it's a very limited toolbox. Гэхдээ энд үзүүлж байгаа энэ бол маш их одоо энэс маш олон өөр аргууд байдаг. And the power that you have to use this is how you design the payment systems, how you mix and match and blend them together, and how you evolve them over time to be more sophisticated. Тэгэхээр энийг боловсронгүй болохын тулд одоо энэ хэдхэн төрлийн арга боловч эдгээрийг бол одоо хослуулж янз бүрээр хослуулж хэрэгжилж болдгоо. Тэгэхээр энэ ингээд олон болно. Олон хувилбарууд гарч ирнэ л гэсэн үг. So if you look at these methods, we have the line item budget, the global budget, per diem, paying per day of a hospital stay, paying per case per hospital. Тэс бол одоо зардлын зүйл анги байна, санхүүжилттэй байна, нийт төсвийн арга байна. За тэгээд ор хоногоор санхүүжүүлдэг төлбөрийн арга байгаа. За тохиолдол суурьсын ашиг хамааралтай бүлгээр санхүүжүүлдэг тохиол арга байна. За яг үйлчлэгээ бүрээр нь санхүүжүүлдэг энэ арга байна. За яг одоо нэг иргэний санхүүжилтийн арга гэж. За ийм аргуудыг ерөнхийдөө төлбөрийн үндсэн аргууд гэж нэрлэж байна. You'll see that I have highlighted some parts of the definition in red. Ингээд бол энэ төлбөрийн аргуудын тодорхойлолтын дотор би ингээд улаанаар одоо гол онцлог зүйлүүдийг ингээд тодорхойлсон байгаа. Та бүхэн харж байгаа дэлгэцэн дээр. What I have highlighted in red is the unit of payment. That is the unit of payment, what payment is attached to. Төлбөрийн одоо төлбөрийн нэгжүүдийг би ингээд улаанаар ингээд харуулсан байгаамаа. And based on our understanding of incentives, the providers want to deliver more of the unit of payment because they will get paid more. Тэгэхээр энэ төлбөрийн нэгж гэдэг. Энэ төлбөрийн нэгжийг нь л одоо эмнэлгүүд илүү үзүүлэхийг хүсдэг, зардаг. Тэгэх юм бол тэдний орлого нэмэгдэх учраас. So let's look at the line item budget. I know this is a historical payment system inherited by the Samashko model of the health system in Mongolia. Задлан зүйл ангийн аваад үзье те. Тэгэхээр энд бол одоо ерөнхийдөө энэ Samashko модельээр явдаг энэ хуучин социалист орнууд бол энэ задлан зүйл ангаар одоо санхүүжилж ирсэн. Энэ бол өмнөх жилийнхаа төсвийн гүйцэтгэл дээр үндэслээд задлан зүйл ангаар ингэж одоо төсвөө тооцдог юм арга байгаа. So the unit of payment is the inputs, the personnel, the drugs, the utilities, the buildings. So the incentive is to have more inputs. Тэгэхээр энэ ерөөсөө одоо нэгж нь энэ задлан зүйл ангийн аргын хувьд одоо нэгж нь зүйл анги орцоороо байдаг тий. За одоо хүний нөөц, хэрэглэгдэхүүн гэл одоо яг орц байдаг. Тэгэхээр энэ одоо энэ аргаар санхүүжиж байгаа тохиолдолд эмнэлэг орлогоо нэмийг юу орцоо нэмнэ гэсэн үг. And in the early days of the Samashko model, that might have been a good thing. If the health infrastructure at that time was underdeveloped, paying on inputs gave the incentive to build more hospitals, to hire more staff, to grow the infrastructure. Задлан зүйл ангийн санхүүж төлбөрийн арга бол бас даваа талтай. Ямар даваа талтай вэ? Орцыг одоо нэмэгдүүлэхийг дэмждэг юм бол одоо магадгүй дээр үед одоо яг нөгөө нэг эмнэлгийн дэд үтцэд хөгжөөгөө тохиолдолд ийм аргаар санхүүж ирснээрээ илүү одоо нөөцийг бүрдүүлэхдээ орцыг илүү одоо бий болгох ийм ашиглахтай байсан. Ийм ашиглал энэ арга байгаа. On the other extreme is fee-for-service. If you're paying for each individual service provided, of course the incentive is to deliver more services. And in systems that rely on fee-for-service, we see utilization goes up and eventually costs go up and up. Яг бас нэг нөгөө талын арга нь үйлчлэгээр санхүүжүүлэх арга байдаг тий. Тэгэхээр чи мэдээж үйлчлэгээ болгоноор санхүүжүүлэлт өгч байгаа юм чим эмнэлгүүд илүү олон үйлчлэгээ хийж, илүү олон үйлчлэгийг л одоо зорино шүү дээ. Тэгжээж энэ эмнэлгийн авах санхүүжилтийн хэмжээ орлого нэмэгдэх учраас. A lot of the healthcare systems that I work in Africa, that is the goal.
that there has been underutilization of services, and they want to motivate providers to deliver more. They want to motivate more services and more access, so they pay fee for service because that's the objective. За тэгэхээр жишээ нь анх өмнөдөд бол тусламж үйлчлэгийг хангалтгүй. Тусламж үйлчлэгээ үзүүлэгч нь ба тусламж үйлчлэгийг хангалтгүй. Ийм тохиолдолд үйлээр санхүүжүүлэх арга нь илүү үр дүнтэй. Яагаад гэвэл энэ үйлээр нь санхүүжүүлжээд үйлчлэгийг нь санхүүжүүлээд ирэх юм бол энд бол илүү их тусламж үйлчлэгийг иргэдэд үзүүлэх боломж бүрдчихэ. But just like the objectives in the Somashko system changed over time and moving away from the objective to increase capacity to new objectives, the objectives in those systems in Africa are also changing. Now that there's cost escalation, they have to think about a different way of paying providers to meet different objectives. Ингээд Африкт ингээд үйлчлэгийг санхүүжүүлээд ирсэн чинь эрүүл мэндийн зардал өссөн байна. Маш их одоо тусламж үйлчлэгээ үзүүлээд энэ зардал нь одоо огцом өсөж ирж байгаа учраас за одоо энэ аргаа өөрчлөх хэрэгтэй болж байна. Яаж энэ ямар аргыг хэрэглүүлж илүү үр дүнтэй байх вэ гэдгийг бодох хэрэгтэй болж байна. So this is our number one goal when we're making provider payment policy, is to think about what are our objectives? What is the balance of our objectives? Энэ ямар төлбөрийн аргыг ашиглах вэ гэдгээ тодорхойлохын өмнө бид нэр юуг зориод байгаа юм бэ гэдгийг зорилгоо тодорхойлох хэрэгтэй. Тэгжээж бид нар ямар төлбөрийн арга ашиглах вэ гэдгийг шийдэх нь зүйтэй. And which mix of payment systems will get more of what we want to meet our objectives? Бидний зорилгод хүрэхэд ямар арга нь одоо бидний зорилгод хүрэх одоо замыг илүү дөтлөх нь вэ, тий? Тэрийг маш сайн тодорхойлж ээж төлбөрийн арга сонгоно. Next slide, please. Тэдрори. So maybe we can just open all of that up. We can pull all of it down. Click a couple more times, please. Хоёр ахаад нэг давч. За. This is just to really remind us about how incentives are created and what some of the adverse incentives and unintended consequences might be. Тэгээд төлбөрийн аргуудын ямар урамшуул байна. За өшөө мөн тооцоолоогүй сөрөг үр дагаврууд юу вэ гэдгийг энэ слайдн дээр хэдүүлээ ярилцъя. So the providers for any payment system will have the incentive to deliver more of the unit of payment and to reduce their own internal costs. За тэгэхээр бид нар ингэж ярьсан шүү дээ. Яг ямар төлбөрийн аргыг хэрэглэсэн? Яг эмнэлгүүд бол яадаг вэ? Төлбөрийн нэгжийг л ямар нэгжээр төлбөрийг олгож чинь тэр нэгжийнхээ тоог л нэмэгдүүлэхийг гэрмэлж мэдээж тэгжээж орлого нэмэгдэнэ. Нөгөө талдаа нэгжийн үртгийг бууруулахыг зорддог. Энийг л одоо маш сайн анхаарч, маш сайн ойлгож авах хэрэгтэй. So for fee for service, you're going to see providers deliver a lot more services, but they want to reduce their input use, their cost per service. So in these systems that are dominated by fee for service, we tend to see a lot of services that are much more low intensity services. You see a lot more lab tests, a lot more things that are less costly for the provider, not necessarily bringing the most value to patients. Яг нөгөө төлбөрийн нэгжийн үйлчлэгээр санхүүжүүлээд ирэх юм бол мэдээж эмнэлэг бол төлбөрийн нэгжийн үйлчлэгээ учраас илүү л үйлчлэгээ үзүүлнэ, илүү л үйлчлээ. Гэхдээ тэр болгоных нь өртгөх нь бага байх хэрэгтэй. Аль болох бага орцоор, бага зардлаар бид нэр олон үйлчлэгээ хийх юм бол эмнэлэг илүү санхүүжилтийг авах боломжтой гэсэн үг. And in case-based payments, you're paying a fixed amount for a hospital per admission or discharge. The incentive is to increase the number of cases and reduce. Тохиолдолд суурьсан төлбөрийг оншийн хамаарлын бүлгээр санхүүжүүлж байгаа энэ арга байна. Тэгэхээр ингэж хийгдэж байгаа тохиолдол болгоныг санхүүжүүлж байна. Энэ бол төлбөрийн нэгж нь. Тийм учраас маш олон хүн хэвтүүлж хэвтэлтийн тохиолдлоо олшруулад нэг хэвтэлтийнхаа үртгийг бууруулж ийж бид нэр илүү эмнэлэг одоо илүү ашиг олох юм байна гэдгийг маш сайн ойлгож тооцоолох хэрэгтэй. And almost every country that I have seen that has introduced case-based payment using diagnosis-related groups or some other form of case-based payment, very quickly you see an increase in the number of hospital admissions and a decrease in the average length of stay.
Маш улс дэлхийн маш олон их улс орон ер нь тохиолдол суурьсын ашиг хамгаалалттай бүлгийн санхүүжилтийг хэрэгжилж л да. За энэ аргыг хэрэглүүлээд нэвтрүүлээд эхэлдэг. За яг нөгөө эмнэлэг төвчлөлтийн тавал огцон өсдөг, дундаж ор хоног, огцон буурдаг ийм нийтлэг дүр зураг бол ажиглагдаж байгаа. And finally, capitation, where you pay the fixed amount per person per amount of time. We always see the providers want to enroll more people, but then provide less care for the people they enroll by over-referring or under-providing services. За тэгэхээр нэг иргэний санхүүжилт энэ дээр төлбөрийн нэгж нэг иргэн. Тийм учраас тэр одоо эрүүл мэндийн байгууллага аль болох олон иргэнийг үс хүрээнийхөө одоо хүрээнд оруулах бүртгэх өөрөө эрүүл мэндийн байгууллагатай бүртгэх сонирхолтой. Гэхдээ нэг иргэнд аль болох хүн баг тусламж үйлчлэгээ үзүүлээд болж өгвөл дээд шатлал руу ингээл тусламж үйлчлэгээ багахан үзүүлээд явуулчих юм бол тэр эрүүл мэндийн байгууллагад ашигтай. The very important point here is that all of these payment systems can be good depending on your objectives, but they all have potential negative consequences that you need to. And одоо яг энэ та юуг бий болохыг зорж байгаа юм бэ? Эдгээс шалтгаалаад одоо энэ төлбөрийн аргаас сонгоно. Ингээд энэ харахад төлбөрийн арга болгоно давуу талтай. Хэрвээ та нэг зорилго тавиад зорилго тавьсан бол тэрэндээ тохирсон төлбөрийн аргын сайн талыг ашиглаж болно. Гэхдээ төлбөрийн арга болгон бас сөрөг үр дагаврыг авчирдаг гэдгийг одоо та бүхэн чинээс харж байгаа хаа. In the US, when we were in the 1980s, our health insurance program for the elderly, Medicare, was losing a lot of money because of fee-for-service. It was financially unsustainable. So their objective was to reduce costs and be more efficient. So they moved to a hospital payment using case-based diagnosis-related. 1980-ад оны үед одоо Тэврийн насны хан зориулсан Medicare энэ програмыг Америкийн нэгдсэн улс хэрэгжүүлсэн шүү дээ. Тэгэхээр эхлээд бол нөгөө нэг яг үйлчлэлээр санхүүжүүлэх, fee-for-service-ээр санхүүжүүлдэг байсан учраас одоо нөгөө Medicare мань маш их санхүүгийн алдагдлалд орсон. Яагаад гэвэл одоо тусламж үйлчлэгээ маш их үйлчлүүдийг санхүүжүүлэхээр дийлхэ байсан. Тийм учраас энэ тохиолдолд суурьсан төлбөрийн арга руу орсон. Энэний гол зорилго нь бол зардлыг бууруулах, одоо нөөцийн ашиглалтыг байгаа нөөц төсвөө үр ашигтай зарцуулах зорилго. Зардлыг хянах зорилгоор энэ ашаа хамгаалалттай бүлгийн санхүүжилт рүү шилжсэн байх жишээтэй. Almost immediately, we saw the number of hospital admissions go up and the average length of stay went way down, which was good. It was more efficient, but ultimately it went down too far. So when women were coming to give birth, to deliver in the hospital, they were being sent home the same day. Нөгөө нэг багцдаг энэ аргыг ингээл хэрэглэл бид нар зардлаа бууруулж байна гэсэн энэ давуу талтай байгаа тийм. Гэвч энэний сөрөг үр дагаврууд гараад ирсэн. Эмнэлэг төвчлөлтийн тав бол маш ихсэн. Гэхдээ ерөөсөө дундаж 20 хоног бүр их буурсан. Уг нь бол энэ ингээд системийн үр ашгийг сайжруулах, сайн зөвлөсөн. Энэ нь бол хэтэрсэн. Ерөөсөө бараг л өсний дөнгөж хэвтүүлээл тэгэл тэр өдрөж маргааш ингээл гаргаа явуулаад ийм сөрөг үр дагавруудыг авчирсан. A regulation had to be introduced to make it so that hospitals could not be paid for a normal delivery if a woman was discharged too soon. Бас ингээд ирүүл яах вэ? Энэ сөрөг үр дагаврыг зохицуулалт хэрэгтэй. Тухайлх юм бол ингээ эмнэлэгт төрөөд маш богино хугацаанд одоо буцаж эмнэлэгт гэртэн гарах нь одоо чинь хориглох тийм. So it's all about balance. Марга хэмжээг аав. Тэгэхээр ерөөсөө энэ тэнцвэрт байдлыг хангах, тэнцлийг олох гэдэг бол бүхэл юм балансыг олох чухал. За дараагийн слайд руу оръё. So here's just some data from Thailand. There are 3 different coverage schemes and show how providers respond to the different payment systems in these coverage schemes. Ингээд ингээд 3 хөтөлбөр байна л та. Даатгалын 3 хөтөлбөр хэрэгжиж байгаа. Энэ 3 төлбөр нь болохоор өөр төлбөрийн аргуудыг ашигласан байна. За тэгэхээр энэ төлбөрийн аргууд нь энэ хөтөлбөрүүд дээр ямар нүүр нөлөө үзүүлж байгаа гэдгүүлээ энэ слайднаас харцгаая. And this is for showing the difference across the 3 schemes in the percentage of deliveries that are cesarean section. Тэгэхээр ингээд юу одоо тий кесар хагалгаагаар төрөлт хийсэн тохиолдлын тоо байна тий. 20% of all deliveries. За ингээд ерөөхдөө бол нэг энэ нийт төрөлтийн 20% нь бол кесар хагалгаагаар төрдөг. But in the Social Security scheme, the green line,
it's 48%. Юу одоо ногооноор тэмдэглэсэнд энэ дээр нь болохоор 48% байна тий. In the Social Security scheme, the hospitals are paid fee for service, and cesarean sections have a higher fee payment. So it's the incentive for hospitals to do more and possibly more than necessary cesarean sections. Энэ аргаар санхүүжүүлээд ирсэн чинь энэ нь болохоор маш их нөгөө эжнээс кесар хагалгаа хийснийг л харуулж байна те. Яагаад гэвэл энэ кесар хагалгаа болгоноор нь ингээд төлбөрийн одоо санхүүжүүлдэг ийм үйлчлэл суурилсан төлбөрийн аргыг хэрэглэсэн учраас за энэ хийсвэрийн хагалгаа хийсвэрээр төрүүлэх одоо байдал бол одоо хэрэгцээнээс хэтэрч ихссэн байна. The other two schemes, the hospitals either have a global budget or they're paid a case-based payment for a delivery, but not significantly higher for C-sections. And so it's more advantageous for them to do normal deliveries that cost them less and they get paid the same. Хоёр хөтөлбөр нь яасан гэхээр нэг нь бол нийт төсвийн аргыг нөгөөх нь бол тохиолдолд сурсан аргыг хэрэглэсэн байна л та. Тэгэхээр та бүхэн харж байгаа энэ улаан цэнхэр энэ хоёр шугамаар болохоор ийм төлбөрийн аргыг хэрэглэхэд энд болохоор кесар хагалгаа төдийлөн ихсээг байна шүү дээ. Нөгөө нэг үйлээр санхүүжүүлэх төлбөрийн аргыг хэрэглэсэн хөтөлбөртэй харьцуулахад. Next slide, please. Slide sorry. So the last feature of provider payment systems that impacts on incentives that I want to talk about is called bundling. Яг нөгөө нэг эрсдлийг хэн хүлээж байна энэ талаар хэдүүлээ ярьцгаа энэ слайдн дээр. And bundling means how many services are bundled together under one payment rate. Тусламж үйлчлэгийг багцлах асуудал яригдж байна. Тэгэхээр альтрыг олон тусламж үйлчлэгийг нэг доорн багцлаад тэр багцад тохирсон одоо өртөг тарифыг бий болгох вэ гэдэг асуудал юм. Next slide, please. I'm sorry, click down. Yes. And so we know that under fee for service, it's completely unbundled. One payment, one service. Энд бол ерөөсөө үйлээ санхүүжүүлнэ гэдэг нь ямар ч багцлах юм байхгүй. За нэг үйлдэл хийлээ, нэг үйлчлэл үзүүллээ. Тэгээд тэрнийх нь төлбөрийн хэмжээг бол тогтоодог. Yes. We call that open-ended, completely unbundled payment, and in that case, the purchaser bears all the risk. Бол яг худалдаа авах тал нь илүү санхүүгийн эрсдэл хүлээж байгаа. Нөгөө тал за одоо эрүүл мэндийн байгууллага эмнэлгүүд бол ерөөсөө үйлдэлээ нэмэлээдэг. За тэгэхээр илүү санхүүгийн дарамт бол худалдаа авахч байгууллагад илүү ирнэ. The providers can keep billing and increase their revenue as much as they want. Үйлдэлээ бол эмнэлгүүд бол үйлдэлээ ихсгэж болно шүү дээ. Үйлчлэгийг ихсгэж чадна. Ихсгээлээ тэр хэмжээгээрээ санхүүжилтээ аваад улам л одоо эмнэлгүүдийн орлого нэмэгдээд байна. The other extreme is full capitation. When a provider gets one payment for all of the services a patient might need in a year, inpatient, outpatient, diagnostic, everything. Миний нөгөө бүр эсрэг талтанд байдаг төлбөрийн арга бол нэг иргэний санхүүжилтийн арга л та. За энэ дээр бол ерөөсөө нэг жилийн хугацаанд тухайн иргэнд одоо үзүүлэх одоо амбулаторийн хэвтийн бүхэл тусламж үйлчилгээний өртгийг одоо урьдчилан тооцоод нэг иргэнээр олгочихж байгаа. In this case, the purchaser bears no risk. You know exactly what your payment is, and it won't go above that. But the provider bears all of the risk. Бол худалдаа авахчд бол эрсдэл багтай. За харин эмнэлгүүд эрүүл мэндийн байгууллагууд бол бүх эрсдлийг өөр төр ингэж хүлээж өгдөг. Маш их эрсдэлтэй энэ бол. And either of these situations is not good for the patient. Because if the purchaser or the provider bears excessive risk, it's always the patient who loses, the population who loses. Энэ худалдаа авах юм уу? Эмнэлэг худалдаж байгаа эмнэлэг энэ хоёрын нэг тал нь хэтэрхий санхүүгийн эрсдэл үүсээд байгаа бол энэ ерөөсөө л өвчтөнд үйлчлүүлэгчд бол муу байдаг, муу талтай. So our blended payment systems or other payment methods, next click please, such as DRGs, are ways to balance and share the risk between the purchaser and the provider.
Илүү энэ тусгай зөвшөөрөлтөнд багцалж төлбөрийн хэмжээг тогтоохын тохиолдолд аншаа хамгаалалттай бүлгээр ингээд багцлаад төлбөрийг нь тохиолсон одоо энэ аргын үед та нар ингээд эрсдлийг нь хараад үзтээ. За тэгэхээр эмнэлэг худалдаа авахч талд авч байгаа эрсдэл бол харьцангуй ойролцоо. Нөгөө нэг үүлээр санхүүжүүлэх нэг иргэнийг бодвол харьцангуй одоо тэнцвэртэй эрсдлийг худалдаа авахч болон эмнэлэг ингэж хүлээж байгаа харагдаж байна. So DRG is somewhere in the middle. The purchaser reduces their risk by making a fixed payment for all the services that happen in one hospital case. Тэгэхээр энэ чинь бол яг ингээд худалдаа авахч яг энэ багцынхаа өртгийг урьдчилан тогтоогоод ингээд өгөөд ирэхээр худалдаа авахч талд гарч байгаа санхүүгийн эрсдэл багасч ирнэ. But the providers can mitigate their risk, can reduce their risk because they can always increase the number of admissions. За нөгөө талд эмнэлгүүд яах вэ гэхээр санхүүгийн эрсдлээ яаж одоо баталгааж болох вэ гэхээр хичнээн ингээд нөгөө нэг хотлын санхүүжилтөнд тодорхой болсон гэсэн тэд нар тоогоо ихсэх замаар орлогоо нэмэгдүүлнэ. And what we see in a lot of countries, and I think this is true in Mongolia too, please help me. It's true in a lot of the countries where I work, in Indonesia, Philippines, and Ghana, that even with DRG payments, there is pressure to unbundle part of it. За тэгэхээр ингээд нөгөө Монголд ч гэсэн тэгж бодож байна. Ингээ Индонез, Филиппин, Ганц гэсэн ийм зүйлүүд байдаг. Энэ аншаа хамгаалалттай бүлгээр санхүүжүүлээд ирэхэд аль болох энэ аншаа хамгаалалттай бүлгийг задлцаад ч тий улам ингээ олон жижиг засгийн зүйлсээр хуваах ийм дарамт шахалт бол нэлээд эртгэлтэй. Тэгэхээр Монголд ийм зүйл байна уу? Та бүхэн бас энэ туршлагаас надтай хуваалцаарай. In a lot of countries, there is a fixed DRG payment for a hospital case, but drugs are paid separately, or lab tests are unbundled and paid separately fee for service, or some other tests are pulled out of the bundle and paid separately fee for service. За тэгэхээр одоо жишээ нь ихэнх улс орнуудад тохиолдсон төлбөрийн аргыг ашигладаг ихэнх улс орнуудад бол одоо жишээ нь эмэн тусдаа санхүүжүүлэх, за мөн онцлогоо лабораторийн шинжилгээнүүд нь тусдаа санхүүжүүлдэг. Тэрэн дээр одоо үйлдэлээ санхүүжих аргыг хэрэглэж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ингэж ийм халимаг байдлаар ашиглаж байгаа байдлыг ажиглагддаг. Next slide, please. За дараагийн слайд руу оръё. So just a concept to keep in mind that more bundling shifts risk to providers, less bundling, more unbundling shifts risk to the purchaser. And you have to find for your context what is the right balance, the right middle ground. За тэгэхээр ингэж харж байгаа тусам зүйлийг илүү багцлаад санхүүжүүлэх тусмаа эрүүл мэндийн байгууллагууд учраас санхүүгийн эрсдэл нэмэгдэж байна. Одоо багцлахгүйгээр улам л ингээд үйлдэл үүсгэхээр салгаад ингээд задлаад авах юм бол худалдаа авахч тал илүү санхүүгийн эрсдэлд орж ах жишээтэй. Тэгэхээр энэ хоёрын одоо балансыг одоо яг дундын одоо хувилбарыг аль талд нь одоо санхүүгийн эрсдлийг бууруулах замаар энэ өөрийнхөө орны онцлог тохируулсан ийм аргыг л одоо ашиглаж нэвтрүүлэх юм бол илүү үр дүнтэй. За дараагийн слайд. And finally, my last theoretical point, just a little bit more about what we know about good practices when you're thinking about designing your set of provider payment systems to meet your objectives. За ингээд стратегийн байдалтайгаар тэ ухаалгаар төлбөрийн аргыг ингэж хэрэглэхэд бусад хүчин зүйлүүд бол чухал нөлөөтэй байдаг. Энэ талаар ингэж авч ярилцъя. First principle is that incentives don't work if providers don't have the autonomy and the flexibility to respond to them. За тэгэхээр эрүүл эмнэлгийн бие даасан байдал энд чухлаа. Энэ бол маш чухал. Яг тэгвэл энд судалгаа өгч байгууллагаас янз бүрийн төлбөрийн арга хэрэглэдэг. Гэтэл бие дааж шийдвэр гаргах чадваргүй эмнэлгүүд бол энэ санхүүгийн хөшөөрөлт хариу урал өгч чаддаггүй. Хувийн хатаа ажиллаж чаддаггүй. From the early days in my career, which completely made this concept come to life for me. Тэгэхээр яг энэ нөгөө миний өөрийнх нь миний амьдралын туршлагаас бол яг энэ концепт бол одоо яг надад ингэж тулгарсан. I was working in Kazakhstan, in northern Kazakhstan in 1996. За 96 онд энэ хойд Казахстанд бол би ажиллаж байсан. And the system was transitioning from the Samashko model from line item budget payments to capitation payment for primary health care. За тэгэхээр нөгөө хаасны эрүүл мэндийн байгууллага нь
задлын зөвлөл ангиар санхүүжилжсэн ингээд санхүүжилтийн шинжилэл хийгээд нэг иргэний санхүүжилт тэр үед яг шилжчихсэн. And a rural primary healthcare provider for the first time got his budget paid through capitation. So it was a lump sum payment for the number of people enrolled in his catchment area. Одоо нэг эмнэлэг байлаа гэхэд эрүүл мэндийн байгууллага байлаа гэхэд хэдэн хүн тэр эрүүл мэндийн байгууллагад одоо хамрагдсан. Тэгээд тэр нэг иргэнээрээ тооцоод ингээд нийт одоо нийт төсвөө ингээд эмнэлгүүд бол тэр эрүүл мэндийн байгууллагад авдаг байсан. He immediately saw that his building was too big and his expenditure on coal was too high. So he moved his clinic to an abandoned school, which was smaller. He saved money on fuel and was able to buy more medicine for his population. Тэр ингээд яасан гэсэн чи эмнэлгийн байрлал нь томдоод ирсэн, том байсан. За тэгэхээр зэрэг тэр эмнэлэг яасан тэгэхээр жижиг байрлал нүгээд тэгэхээр жижиг байрлал нүгээд тэгээд одоо халаалтын зардал энэ төр хэмж байгаа учраас яг үйлчлүүлэгчтэй бол одоо өгөх иймийн одоо нөөцөө бүрдүүлсэн. Can I pause here and just ask right now today how much autonomy healthcare providers in Mongolia have? So Sum health centers or hospitals, do they have the flexibility to decide how much money to spend on fuel versus medicine, which services to focus on? How much autonomy do public providers have today? За тэгэхээр юу гэж юм л та. За яг Монголд эмнэлгийн бие даасан байдал хэрвээ өрхийн эмнэлэг, сумын эмнэлгийн тэгээ бусад эмнэлгүүд бие даа шийдвэр гаргах. За тэгэл одоо юугаа ямар мөнгө одоо эмэндээ зарах уу юунд бензиндээ зарах уу гэдгийг шийдэх тийм боломж хэр байдаг вэ гэж асууж байна. Яг одоо л тийм боломж байхгүй. За энэ дээр нэмээд хэлэхэд өрхийн эрүүл мэндийн төвүүд гэдэг байгаа. Эдгээр маань бол цэвэр хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллага. Тэр эдгээр бол зардлаа бол бүрэн менежмент хийх хэрэгтэй байгаа. За тий сумын эрүүл мэндийн төвүүдийн хувьд бол яг эдийн засгийн ангиллын хатуу тогтоосон хэлбэрээр бол явж исэн. Одоо бид бүхэн бас одоо энэ жилээс одоо энэ 4-р сараас шинэ анхан шатаа бол илүү их уян хатан болох энэ төлбөрийн арга руу орж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол нэг иргэн болон тохиолдол сурсан төлбөрийн аргыг сумын эрүүл яг бүрэн нэвтрүүлэх заавалмаар орон нутгийн төрийн сан үндсэндээ зардлыг нь бол юм хатуу тогтоож хяндаг системийг эрүүл мэндийн газар руу чиглүүлээд аль болох юм уян хатан бас тийм жоохон бүлгийн дүнгээр нь юм ер нь тусламж үйлчлэгээнийх нь гүйцэтгэлтэй нь уялдуулаад ууштай
менежмент хийх боломжоор нас хангаж өгнө. Өөрөөр хэлбэл хатуу төрийн сангийн хяналтаас яг эрүүл мэндийн газрын одоо яг юм мэрэгжлийн юм анамштай удирдлага руу чиглүүлэхээр төлөвлөд явж байгаа. Яг нэг иймэрхүү юм хийхгүй болохоор үндсэндээ бол сөрөг үр дагавар гэвэл одоо ялангуяа сумын эрүүл мэндийн төвдөө бид нар тусламж үйлчлэгэнд ингээ мөнгө хуваарлаад өгдөг. Тэгэнгүүт сумын тэр одоо нөгөө төрийн сан дээр менежмент хийж байгаа хүмүүс нь бол өөр юм руу зарчдаг. Тэгээд нэг юм сөрөг хандлагууд одоо бий болоод байсан. Тэгэхээр одоо энийг нь хараад ер нь энэ орон нутаг дээр буюу яг тэр сумын төрийн сан дээр нь хэд хамаг одоо зардлыг найтахад эргээд нөгөө тусламж үйлчлэгэндээ хүрэхгүй өөр юм зараад байдаг юм хандлага байна. Энийг бол одоо бол эмхлий гэдгээр юм алхмуудыг бол хийж байгаа. За энэ томоохон улсын эмнэлгүүдийн хувьд бол энэ түрүүн бас хэлж байна. Тийм. Томоохон улсын эмнэлгүүдийн хувьд тэр бие даасан байдлыг бид нэр ингээ эхлүүлэх гээд дараа алхмууд хийж байна. За яг хөө ер нь бол энийг бол төрийн сан талд нь бол бас харьцангуй уян хатан болгож өгöd байгаа. Хуучин бол яг сангийн сайдын одоо нарийн баталсан төсвийн хуваарийн дагуу зардлын гүйлгийг хийдэг байсан бол одоо бол ер нь эмнэлгийн санал дээр үндэслээд хийж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл эмнэлэг үзүүлсэн тусламжийнхаа тоогоор даатгалаасаа одоо санхүүжилтээ аваад авсан мөнгөө зарцуулах зардлынхаа саналыг бол өөрсдөө боловсруулж байгаа. За би одоо цалинтаа энийг зармаар байна тий эндээ зармаар. Яг энэ процесс нь бол нөгөө яг эмнэлгүүдэд төлөөлөө удирдах зөвлөлүүдийг байгуулахаар ингээд орлогууд хийж байгаа боловч бүрэн хэрэгжиж эхлэх байна л да. Тэгэхээр бол үндсэндээ эмнэлэг зардлаа юм зарцуулахыг саналаа төлөвлөж байгаа. Эрүүл мэндийн яам дээр очиод одоо санхүүжүүлэх хэрэгээ зөвшөөрлөө аваад иймэрхүү маягаар хагас маягтай гэдэг явж байгаа. Тэгэхээр бол баг зэргийн бол эрх мэдэл бол бий. Гэхдээ бол яг бүрэн хэмжээнд бол шилжээгүй байгаа. 2021 оны байдлаар аваад үзэх юм бол эмнэлгүүд бол энэ машин бүлгээр ингээ бүрэн санхүүжүүлээд ирэхээр бас орлого одоо та түрүүнд дурдж энэ тоо хэмжээгээ нэмэгдүүлэх замаар те орлого бол олсон тохиолдол бол өндөр гарсан. Эсвэргээрээ бас нэг зарим нэг эмзэг эмнэлгүүд байна. Одоо гүйцэтгэл юм тааруу эмнэлгүүдийн хувьд бол эргээд өмнөх жилийнхаа одоо олж исэн төсөвч хүрж чадахгүй юм санхүүгийн эрсдэл рүү бол бас нилээдгүй нь бол ингээд орсон. Тэгэхээр бол эхний жилийн дээр ингээд хэрэгжүүлсэн сургамжаа аваад бид нэр эрх чинд одоо эмнэлгүүдтэйгээ яаж одоо амжилттай ажиллах уу? Яаж одоо нөгөө эрсдлийг нь одоо шууд амтууруулчихгүй байх уу те? Яаж одоо тусламжийн гүйцэтгэлийг нь одоо сайжруулаад хэвийн үйл ажиллагаагаа явуулах уу гэх юм уу? Ийм жил бас одоо уян хатан ажиллахаар юм бас төлөвлөгөөнүүдийг одоо яам дээр ярилцаад ингээд явж байгаа. Thank you. I think that sounds like you're on this journey. And when I was with you in 2014 and we did the assessment of the provider payments at that time, there was much less autonomy and it was a very big challenge identified. So it's 2014 онд одоо танаа оронд очиод энэ эрүүл мэндийн салбарт хэрэгжиж байгаа төлбөрийн аргын үнэлгээ хийж яхад бол бас өөр байсан. Тэрнээс хойш их юм өөрчлөгдсөн байна. Намайг тэгж очиж хахад бол энэ эмнэлгийн бие даасан байдал энэ төр гэдэг бол огт байгаагүй. Эмнэлгүүд ерөөсөө бие даадгүй яг эрүүл мэндийн яамны шууд удирдлагын даргын алсан дээр байдаг гэсэн бол одоо өнөөдөр ингээд бас тодорхой хэмжээний эмнэлгүүд нь бие дааж ажиллаж байгаа юм байна. Санхүү эрх мэдлийг бол ингэж өгч байгаа юм байна. Их өөрчлөлт явагдаж байгаа юм байна. And Bapayar, you made a really important point about balancing autonomy and flexibility with accountability and capacity. So knowing that providers are accountable for spending the money well. Тэгэхээр Баатар цааш хэллээ одоо нэг талаасаа ингээд эрүүл мэндийг авахд эрх мэдэл санхүүгийн эрх мэдлийг олгоё. Нөгөө талдаа энэ нь болохоор нөгөө санхүүгийн хариуцлагын асуудал бас яригдана. Одоо тэр нөгөө нэг ихэвчлэн эрх мэдэл өгөөд ирвэл одоо нөгөө мөнгө өөр ашигтай зарцуулах уу, хариуцлагатай хандж гин үү гэдэг ийм асуудал гарна. Тэгэхээр энийг бас л нөгөө балансыг олж ийн өгч байгаа эрх мэдэл за тэр хариуцлагын асуудлыг бол хоёр талд нь ингээд зэрэг авч явах нь бол маш чухал байгаа. Энэ бол их чухал асуудлыг хөндөж байна.
provider payment design and selection. One is that payment rates should be in the form of a formula rather than a tariff by itself. That there are three components typically to any payment rate: a base rate, some kind of factor to adjust for the population health characteristics, and then some other. Тэгэхээр ядаж аливаа төлбөрийн тогтолцоонд энэ томьёо чухал байдаг. Яг ингээд надад тодорхой томьёо нь тодорхойлсон. Incentives come through formulas rather than a block tariff. За тэгэхээр ингээд яг нөгөө нэг одоо чинь нэг иргэний санхүүжилтийг гэхэд л одоо яг ямар томьёогоор бодоод одоо ямар одоо тохируулгыг бодлогын тохируулгуудыг хийжээж бид нар ингээд гаргах юм бэ гэдг нь одоо маш тодорхой байх хэрэгтэй. За ингэснээр бол мэдээж илүү ингээд ил тод байдлыг бий болгоно. За тэгэхээр Монголд ингээд нөгөө нэг ямар томьёог ашиглаж байна? Яг та нар одоо чинь ямар томьёог яг ийм томьёо ашиглаж байна уу? And the last point is one service, one rate. Дараагийнх нь болохоор нэг үйлчилгээ, ижил тариф. Babayar, did you want to come in? За Батбаяр юм хэлж байна уу? За. Бид нэр бол энэ нэг иргэнээр тооцох санхүүжилтийн арга дээр бол нас хүүс за мөн байршлаас шалтгаалсан эрсдлийн коэффициентүүдээр тэгээд тухайн хамрах бүлгийн хүн амынхын тоогоор нь үржүүлээд за яг ийм байдлаар бол тооцоолж байгаа. В 2022 оноос бид нэр бас энэ анх шатны тусам үйлчлэгээ энэ нэг иргэнээр санхүүжүүлэх энэ аргачлалтай бол газар зүйн коэффициент буюу тэгш байдлын коэффициентийг бас оруулж өгсөн байгаа. Яг энэ анх шатны тусам үйлчлэгээ Монголын нөхцөл байдлын хувьд бол сумын эрүүл мэндийн төвүүд дээр энэ аргачлалыг ашиглаж байгаа. За оншин бүлгийн хувьд бол яг тухайн оншин бүлгийн өртгийн чин за тэгээд цөөр тарифаар үржүүлээд за яг олон улсын аргачлалын дагуу тооцоолоод өгч байгаа. That's fantastic. And those are exactly the factors that we expect to see adjusted for primary healthcare capitation and DRGs. So absolutely on the right path there. За тэгэхээр ингээд маш сайн байна. Үнэхээр гайхалтай. Тэгэхээр одоо яг л бидний нэг иргэний санхүүжилт тохиолдсон арга дээр яг л энэ томьёогоор ялангуяа тэр тохируулгууд дээр нь ийм тохируулгал хийх хэрэгтэй дээ гэсэн та нар одоо яг энийг аль хэдийн ингээд хийгээ явж байгаа юм байна. Сайн байна. Then this last point, one service, one tariff. I think this is most controversial in most countries. And that is for DRGs, for example. An appendectomy, a simple appendectomy, for example, that service gets paid the same rate, whether it's delivered in a secondary hospital or a teaching hospital. It doesn't matter where it's an appendectomy, gets paid the same rate, no matter where. Тэгэхээр дараагийн бас нэг чухал юм бол нэг үйлчлэгийг одоо нэг л ижил тарифтай байх. Одоо жишээ нь ингээд нөгөө нэг олгон мэдээллийг аваад үзээ шүү дээ. Олгон мэдээлэл 2 дахь шатны эмнэлэгт хийн үү, 3 дахь шатны эмнэлэгт хийн үү, анхны шатны эмнэлэгт хийн үү, ерөөсөө энэ нөгөө тохиолдсон аргыг хэрэгжилж байхад бол яг л одоо нэг төвшөнд яг адилхан тарифыг хэрэглэх хэрэгтэй. Энэ бол одоо маш чухал юм байдаг. I know that this issue has come up in Mongolia that you have too many hospitals and too many hospitals are providing the same DRGs and that it's actually driving up the costs. And we had a similar situation in the United States in the 1980s. За тэгэхээр одоо ингээд Монголд бол маш олон эмнэлгүүд байгаа. За ингээд маш олон тусламж үйлчлэгээ үзүүлээд бүгдээрээ л одоо ингээд
юугаар ашиг амралтын бүлгээр санхүүжээ явж байгаа. За тэгэхээр одоо энэ маш их эмнэлэг байдаг энэ асуудал бол Америкийн нэгдсэн улс гэсэн 90-ад оны үед бол одоо байсан. Адилхан асуудалтай бидний тулгарч for a case that is similar, regardless of where the service is delivered, actually drove change in the delivery system in the US. And we saw a lot more surgery being shifted to outpatient ambulatory surgery and a lot less in inpatient, more expensive. За тэгэхээр ингээд энэ яг ямар ч тусламж үйлчлэгээ, ямар шатлалт үзүүлэхээс зүйл хамааран нэг ижил тусламж үйлчлэгийг одоо нэг л тарифаар санхүүжүүлээд ирэхээр энэ дээр бол маш их үр дүн гарсан. Ягаад гэвэл нөгөө амбулаторийн тусламж үйлчлэгээ өдрийн мэдсэл бол ингээд хэрэгжинд аргыг хэрэглээд ирсний үед маш одоо огцонтой нэмэгдсэн. Аль болох нэг өвчтнийг эмнэлэг төвлөрүүлж мэдсэл хийхгүйгээр өдрөөр эмчлээд өдрөөр ингээд шимтлээ хийгээд гарах байдал бол их нэмэгдсэн. Very difficult politically. Always the teaching hospitals will say we need to get paid more. Our costs are higher. Тэгэхээр мэдээж ингээд энэ бол улс төрийн хувьд маш хэцүү шийдвэр байдаг л да. Яагаад гэвэл нөгөө нэг одоо жишээ нь teaching hospital те их сургуулийн эмнэлэг чинь бид нар бол одоо ийм том их сургуулийн эмнэлэг юм чи бидэрт илүү төлөвлөлттэй гэсэн ийм асуудал байнга тавьдаг. Энэ бол маш улс төрийн асуудал дагуулсан хэрэг байдаг. And you may still need to adjust something for teaching hospitals for certain functions that they carry out, but you want your higher level hospitals, your more costly hospitals, to be focused on more complicated cases, and your cheaper hospitals to be focused on simpler cases. And this is one way to accomplish that. За тэгэхээр яаж юм тэгэхээр за яг хоо одоо нэг их сургуулийн эмнэлгүүдэд зарим одоо маш өргөж тусламж үйлчлэгийн дээр нь ямар нэг жоохон тохируулга хийгээд одоо тарифыг жоохон өөрчилж өгч болох юм. Гэхдээ л бид нэр одоо яг л нэг тарифыг барих хэрэгтэй. Тэгээд ирэхээр яг түүхээр нөгөө 3 дахь шатлалын эмнэлгүүд нь тэгээд төрөлцсөн эмнэлгүүд нь болохоор илүү нарийн өндөр өртөгтэй хаалгаа тусламж үйлчлэг үзүүлээд арай доор шатлалынхаа дүүртээ тохирсон арай доод төвчний доо бага тарифтай тусламж үйлчлэг үзүүлээд ингээд өөрөө аяндаа ингээд энэ одоо зүг алдрал руугаа ороо явчихгаа. Slide please. Тэр юу асахгүй мө? Нөгөө хувийн эмнэлгүүдийн байгаа үгүй. Энд дээр нэг юм асуудал гарч байна. Яг энэ ижил тариф байх гэдэг зарчмыг ерөнхийдөө сая нэгтгэсэн NDRG дээр 2021 онд нэвтрүүлсэн. За тэнгуут энэ хувийн эмнэлгүүдийн асуудал орж иж байгаа. Жишээлбэл хувийн эмнэлгүүд бол нөгөө зөрүү төлбөр авахыг одоо зөвшөөрсөн байсан. Тэгэхээр бол даатгалаасаа олох төлбөр нь хэдий ижлэхэн боловч эмнэлэг болгон өөрөө үнэ тогтоогоод ингээд. Тэгэхээр үндсэндээ бид нар даатгалынхаа тарифыг нэмээд нөгөө аль болох иргэний санхүүгийн хамгаалалтаа сайжруулах гэдэг явахаар яг тэр дүнгээр нь эмнэлгүүд иргэнээс авах төлбөрөөр нэмждэг. Ингээд ирэхээр нөгөө даатгалын сангийн зарлага өссөн эмнэлгийн орлого нэмэгдснээс биш яг иргэний төлбөр нь хэвээрээ. Тэгэхээр ерөнхийдөө энэ нөгөө no balance billing буюу ерөөсөө иргэнээс төлбөр авахыг улс байны хөв байны ялгаагүй хориглож гисэн. За ингээд ирэхээр нөгөө хувийн эмнэлгүүд бол маш их одоо комплейн гаргаад одоо хүртэл бүр шүүхэд хүртэл амлцсан байж байгаа. Энэ бол одоо шудраг ус юм аа. Тэ? Энэ одоо хувийн хвшил бизнес эрхлэх боломжийг нь ерөнхийдөө хааж ийна гэдэг асуудал. Гэхдээ энэ дээр одоо бидэнд цаашид тулгамдаад байгаа нэг юм нь бол яг энгийн зүгээр хэвийн одоо энгийн эмчилгээ хийдэг эмнэлгүүд нь бол одоо бол энтэйгээ эвлэрээд учраа болоод ингээ яваад ирчих. Гол нь нөгөө нарийн төвхтэй мэдсаслууд хийдэг маш их одоо технологи нутгшуулсан юм хувийн эмнэлгүүд байгаад байгаа. Цөөхөн тооны одоо нарийн одоо зүрхний мэдсаслууд хийдэг ч гэх юм уу. Тэгэхээр энэ бас одоо зарим эмнэлэг гэхэд л одоо GCI стандартыг хангацсан гэдээ манайд бас нэг эмнэлэг байгаа. Well, I think that's a very valid point, and it's one that comes up in many countries that have a large portion of their providers subsidized or owned by the public sector. Тэгэхээр яг энэ бол одоо тэгээд нийтлэг гардаг асуудал маш олон оронд ийм асуудлууд гардаг. Your objective is really to have access to by the population to the best providers. Whether they're public or private, you do want to find ways to make a level playing field so that your private providers want to contract with your public purchaser and want to accept those rates without charging patients additional. За тэгэхээр одоо нөгөө нэг
та нарын бас яг зорилго юу вэ гэдгээс л хамаарна. Яг төсөв түвшээний хүртээмж нь одоо муу те. За хувийн эмнэлгүүд нь ингээд илүү улсын эмнэлгээс илүү одоо сайн чанартай, сайн тусам зөвшөөрөл ингээд үзүүлээд байх юм бол одоо энэ хувийн эмнэлгүүдтэйгээ бид үүн тарифаа яаж тогтох вэ гэдэг асуудал гарч ирнэ. A lot of countries are moving in that direction to try to understand the subsidy that is going to public providers, whether it's capital, education, staff paid by the civil service, whatever that subsidy is, to try to at least partially compensate the private providers who don't get that subsidy through increased higher payment rates. За тэгэхээр одоо нөгөө нэг мэдээж улсын эмнэлгүүд бол ингээл за яг нөгөө хөрөнгө оруулалтын зардлаасаа гадна бусад ингээд нөгөө нэмэлт татаасуудыг бол улсын улсын төсөөс ингээд байнга авч идэг л да. Тэгэхээр яг нөгөө нэг хувийн эмнэлгүүд дээр ийм одоо зардлын зөрүүний ийм асуудал, тарифын зөрүүний асуудал яригддаг. Increasing payment rates might not completely stop that behavior of charging patients out of pocket to make more money. So I think it's a combination of approaches that trying to move in the direction of fair payment rates that account for the subsidies going to the public sector, but also very clear regulations against what we call balance billing or charging patients extra on top of the payment rate, and for patients to report that behavior. Тэгэхээр ингээд нөгөө хувийн эмнэлгүүдэд яг илүү санхүүжилт өгөөд одоо ингээд нөгөө нэг яг хувь хүнээс одоо нэмэлт төлбөр авдаг байдлыг бол бууруулахад бол хэцүүлтэй. Одоо сочны ингээд дадлаа санхүүжилтээ нэмээд өгөөдсэн гэсэн хэрвээ энийг зөвшөөрөөд байх юм бол улам л нөгөө нэг иргэнээс улам л авах хэмжээг ингээд нэмэгдүүлэл ингээд яваад байдаг. Тийм учраас энэ дээр бол ингээд нөгөө яг зохицуултуудыг төрөх хийж өгчээд. Sorry. Are you okay? I think the final recommendation is a differential payment rate between public and private to account for some of that, maybe not all of it, but some of that subsidy that is going to public providers for capital, maybe for staff. Try to understand what that subsidy is and at least partially compensate the private providers for that. So differential payment rates for sure. And then some regulation around balance billing to forbid that practice. Once you increase the payment rates, you have to forbid the practice of charging patients top up, and you need some kind of channel for patients to report when that happens. Тэгэхээр ерөнхийдөө ингээд нөгөө яг энэ усан эмнэлгүүдэд ингээд татаас өгөөд яхаар тарифын зөрүү гаргав. Тийм учраас улсын эмнэлэг хувийн эмнэлгүүд одоо зөрүүтэй тарифыг тогтоож болно. Одоо аюул олон санд ингэж явж байгаа. За гэхдээ хамгийн гол нь нэг зохицуулт байгаа нь хэрвээ ингээд зөрүүтэй тарифаар тохирсон л бол одоо нэмэлт төлбөр иргэнээс авахыг бол хатуу хориглох хэрэгтэй. За энийг бол маш хатуу хориглоод за хэрвээ энэ нэмэлт төлбөр иргэнээс авсан одоо даатгалтай гэрээтэй хувийн эрүүл мэндийн байгууллага нэмэлт төлбөр иргэнээс авсан бол энийг бол иргэдэн даатгалын байгууллагатай мэдэгддэг, тайлхнадаг, гомдол гаргадаг ийм одоо зохицуултуудыг ашиглах замаар одоо ингэж нөгөө нэмэлт төлбөр иргэнээс аль болох авахгүй тал дээр л арга хэмжээнүүдийг улс орнууд авч явж байгаа. Okay. За дараагийн слайд. So I just wanted to share this diagram that Batbayar has produced for discussion in global forums on provider payments and sharing the Mongolian experience. I want to acknowledge that. Тэгэхээр энэ слайдыг ингээд та бүхэн харж байгаа бол энэ слайдыг бол манай нэг зөвлөх Батбаяр хийсэн байгаа. За тэгэхээр энийг бол нөгөө бэлтгээд зээлийн хүрээнд явагдсан глобал хэмжээнд явагдсан энэ хилцүүлэг дээр ингэж танилцуулж байсан. How they are designed, the bundling, any other aspect of design and implementation that you would prioritize for improvement. I'm asking the question for the group. За тэгэхээр ингээд нөгөө одоо энэчнээс ингээд нөгөө Монгол улс хэрэглэж байгаа төлбөрийн аргууд за анхан шатанда
өөрхийн эрүүл мэндийн төв, цомын эрүүл мэндийн төв имлэг гэдэг ингээд гол одоо зүйлүүдийг ингээд нөгөө Батбаяр ингэж бүдүүгч зургаар ингэж харуулж энэ олон улсын хурал дээр ингэж танилцуулж ирсэн. Энэ дээр ингээд яг энэ оролцогч талуудаас би одоо жоохон оролцогчдоос жоохон яриулмаар байна. Энэ дээр ингээд ямар хөө өөрчлөлт гарч байна, энэ одоо хэвээрээ байгаа юу, ямар прогресс явж байна, энэ дээр ингээд санаа оноогоо хэлэх юм байна уу? За манай оролцогчдоос энэ чинээс ярих юм байна. Гэрлмаа. За одоо Батбаяр өөрөө боловсруулсан хүн одоо өөрөө ялдаг хэвчээ тий. Өөр энэ диаграм дээр санал хэлэх юм байна уу? За бүгдэнд нь орой минь эрүүл мэндийн даатгал ерхий газрын дараа Бямсран байна. За өнөөдөр үнэхээр энэ бидэнд бас энэ сургалт мэдээлэл өгч байгаа доктор Ширил Кашин танд бас талархлаа илэрхийлье хамт олонныхоо нэрийн өмнөөс. За өнөөдрийн ингээд бүх энэ ярьж байгаа та бүхэнд одоо энэ олон жилийн туршид энэ төлбөрийн аргыг боловсруулах явцад гүйцэтгэлээр санхүүжүүлэх явцад бас учирч ирсэн бэрхшээл асуудлууд бол одоо бас биднийг бас тойроогүй бас ингээд учраад явж байна. Гэхдээ одоо манай зөвлөхүүд төслийн нэгжийнх юм байна. Одоо бас энэ улс оронд мөрдөгдөж байгаа, улс оронд учирч ирсэн энэ бэрхшээлүүдээс одоо бид нар бас аль болох зайлсхийхийг хичээж таны хэлснээр бол алтан дунджийг баримтлахыг бол хичээж явж байгаа юм аа. За үнэхээр энэ байгууллагын чадварыг бэхжүүлэх тал дээр бас ингэж бас энэ сургалтуудыг даваа гараг болгоод энэ сургалтуудыг ингэж явуулж байгаа нь бол үнэхээр чухал ач холбогдолтой. Манайх бол одоо энэ эрүүл мэндийн даатгалын ерхий газар худалдаа авагч байгууллага болж эхэлж байгаа. Энэ эхлэл нь тавигдсан. Тэгээд бас энэ чиглэлээр одоо энэ хамт олныг одоо мэргэжилтнүүдэд чадваржуулах энэ тал руу одоо бид нар бас бүгдээрээ хичээж ингээд ажиллаж байгаа. За таны хэлсэнчлэн одоо энэ эрүүл мэндийн байгууллагуудын зан үйлийг өөрчлөхөд бол энэ үнэхээр бас хүндрэлтэй байгаа. Гүйцэтгэлээр санхүүжүүлээд ирэхээр эрүүл мэндийн байгууллагууд маань бас одоо түрүүний хэлсэнчлэн янз бүрийн зан авир гаргаж байгаа юм л да. Заримынх нь хувьд бол одоо энэ гүйцэтгэлийн санхүүжилтийг одоо мөнгө олох хэрэгсэл гэж харддаг юм уу? За энд нэг яаж нэг боломжийнх нь хэрээр мөнгө олоод авчих уу, илүү санхүүжилт авчих уу гэдэг юм уу? Ийм байдал бол одоо нэг цөөхөн тооны эрүүл мэндийн байгууллагуудад бол харагдаж байгаа. Тэгээд бидний зүгээс бол одоо бас энэ одоо энэ гарцад суурилсан худалдан авдаг энэ тогтолцоо руугаа одоо илүү бүрэн орохын төлөө бол одоо бид ингэж анхаарч ажиллаж байгаамаа гэдгийг бас онцлог хэлмээр байна. За энэ одоо манад хэрэглэгдэж байгаа энэ төлбөрийн аргуудыг бол Батбаяр зөвлөхийн хийсэн слайдн дээр бол одоо маш тодорхой харагдаж байгаа л да. Бид нэр бол одоо яг л энийхээ дагуу за тэгээд бас энэ сургалтаа дотооддоо хийгээд за яг одоо энэ гүйцэтгэлийн санхүүжилтийн гарцад суурилсан санхүүжилт бол одоо энэ хэрэгжээд одоо яг 1 жил болж байна. Тэгээ энэ 1 жилийн хугацаанд бол яг хөө дэлхийн техник дансгсан ковидын халдвар гарсан ч гэлээ эрүүл мэндийн байгууллагууд маань ч гэсэн за манай байгууллагын хувьд ч гэсэн бас одоо энэ эрүүл мэндийн салбарын санхүүгийн шинжилгээний хүрээнд бол одоо нэлээдгүй ажлыг хийж гүйцэтгэлээ. Тэгээд энэ ажлыг цаашид бас ингэж нам журмын дагуу илүү чанартай гүйцэтгэхэд таны одоо бас өнөөдрийн бидэнд хийж байгаа явуулж байгаа энэ сургалт бол одоо чухал ач холбогдлоо өгөх юм аа гэдгийг бас танд онцлог хэлмээр байна. Танд бас талархаж байгаа дахин илэрхийлье. За баярлалаа. За бүгдд нь орой минь төргийа. Миний дуу сонсогч байна уу? Миний дуу сонсогч байна уу бүгдээрээ? Сонсогч байна. За. За. Та бүгдтэй орой минь төргий. За 7 хоног болгон энэ олон улсын зөвлөхийн мэдээлэл энэ юунд сургалтанд хамруулж байгаа төслийн нэгж
хамт олондоо бас баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд энэ Монгол улсад хэрэглэгдэж байгаа анхан шатны эрүүл мэндийн байгууллагын энэ бүртгэхийн энэ арга төлбөрийн арга дээр бол би бол одоо нэгдэлтэй орон нутагт ажиллаж исэн болохоор хэрэглэгч нөгөө талдаа одоо эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар дээрээс нь эрүүл мэндийн яамд одоо ингэ бодлого гүйцэтгэлийн санхүүжилтийн бодлого бариад ингэ байж байгаагаа хүрээнд ингэ 3 өнцгөөс би бол энэ аргыг харж дүгнж байгаа. За бид нар бол одоо энэ нэг иргэнд суурьсан төлбөрийн арга дээр гэхэд бид нар тохиолдлын байгууллагууд одоо тохиолдол суурьсан тусламжийг эрүүл мэндийн байгууллагууд хэтэрхий хөөгөөд явчих одоо сул талтаа эрсдэлтэй учраас бид нар одоо анхан шатны тусламж үйлчилгээгээ үзүүлэх жагсаалтан заагдсан тусламж үйлчилгээгээ хэрхэн анхан шатны эрүүл мэндийн байгууллагууд маань үзүүлэх үү энэ лүү санхүүжилтийнхаа хэдэн хувийг зарцуулах уу тохиолдол суурилсан болон энэ эмнэлгийн тусламж үйлчилгээ рүү хэдийг нь одоо хэдэн хувийг явуулах уу гэдэг зохистой харьцаа бодлогын асуудлыг бол эрүүл мэндийн яамны зүгээс бол энэ тал дээр бол ингэж тодорхой юу тавьж харна нөгөө талдаа энэ санхүүжилтийн аргачлал дээр бид нар бас төслийн багтаага хамтраа зөвлөх багтаага даатгалын ерөнхий газартайгаа хамтраад ерөнхийдөө бол энийгээ шинжилээд эхний хувьраар ингээ хуралд оруулахаар бид нэг хамтарч ажиллаад байна. Тэгэхээр энэ дээр бол одоо дараагийн гарцсан зардлын зүйл анги гэсэн энэ анги маань алга болж байгаа. Нэг иргэн байна, тохиолдол суурилсан одоо арга байна. Тэгэхээр зардлын зүйл ангийн энэ хувьд бол одоо шатхууны асуудлыг бол тэртээ тэргүй түргэн тусламж маань шатхуунаар явдаг учраас энэ дотроо одоо давхардуулан санхүүжилт олгохоос татгалзаад одоо бол үндсэндээ 3 ангиллал байгаа бол одоо 2 ангиллал Монгол улс шилжээд 22 оны одоо энэ санхүүжилтийн шилжлэлийнхаа хүрээнд энэнгээр орж ирэхээр ийм нөхцөл бүрдэж ямар 2 ангиллал лээ? Бачимгүй ямар 2 ангиллал нэ? Бачимгүй За одоо энэ төлөвлөд байгаа энэ шинэ одоо анхан шатыг одоо бид нэр шинэ төвшөнд авчирч гад энэ 4 сараас оруулах гэж. Энэ дээр бол энэ гүйцэтгэлийг хяндаг байгууллага нь одоо энэ 20 онд энэ дэлгэцэн дээр харж байгаа танилцуулж яхад бол үндсэндээ эрүүл мэндийн одоо бүс нутгийн эрүүл мэндийн газрууд байсан. Үндсэндээ бол одоо бол энэ нөгөө санхүүжилт нь нөгөө бид нар фул хийсэн учраас эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар маань өөрөө яг бүрэн худалдаа авахч болоод яг анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлэгчийн гүйцэтгэлийн энэ байгууллага үнэлдэг болж өөрчлөгдөж байгаа. За дээр нэмээд саяны тэр энэ зардлын зөвлөлөөр санхүүжүүлж байгаа зарим хэсгийг нь яг үндсэн тусламж үйлчилгээгээр шингээж өгсөн байна. Тэгэхээр ерөнхийдөө бол бас багаагаар ингээд юмнуудыг ахиулаад хоёрдугаарт түрүүн бас одоо хөндөж энэ нөгөө нийт сангийнхаа энэ хуваарлтын үр ашгийг сайжруулах. Тэгэхээр бид нар энэ эмнэлгийн тусламжийг дандаа энэ аншиг бүлгээр санхүүжүүлээд ирэхээр эмнэлгүүд олшрах иргэн дээр нь тусламж үйлчилгээ үзүүлэхэд илүү урамшаад одоо энэний хаанаас хөөх эрсдэл байгаа. Тэгэхээр анхан шат маань өөрөө нөгөө хаалга баригчийн үүргээ сайн гүйцэтгэхгүй бол эргээгээд нөгөө энэ эрсдэл маань эргээгээ сан руугаа ирэх одоо юм. За дээр нэмэж үр ашиггүй байдлыг нэмэгдүүлэх юм сөрөг тал байгаа учраас анхан шат руугаа мөнгөний илүү нэмж хуваарлаад дээр нь анхан шатныхаа энэ гүйцэтгэлийг сайн хяндаг механизмаа бол энэ жил одоо сайжруулъя. Анхан шат руугаа илүү их одоо анхаарая гэсэн бодлоор энэ төлбөрийн аргаа бол сайжруулахаар ингээд төлөвлөөд явж байна. Жишээлбэл энэ дээр нэмэхэд бол
нэг иргэний энэ төлбөрийн хэмжээг бол бид нэр хүн амаар нь тооцоо шууд өгч исэн бол одоо нэг 70% нь урьдчилж өгөөд 30%-ийг нь одоо ингээд барьж үлдэж яагаад гүйцэтгэлийг энэ даатгалын байгууллага хянаж яагаад бүгд ийм хэлбэрийг одоо нэвтрүүлэхээр ингээ яг судлаад одоо боловсруулаад ингээ явж байгаа. In consultation like that. So we have very few key performance indicators in the contract. Thank you so much for all of this. I heard some really great points, and I'd like to thank the director for being so candid and the challenges that you're facing establishing strategic purchasing. Та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд ингээд маш олон хүмүүсийн санаа бодлоо хэллээ. За эрүүл мэндийн даатгал ерөнхий газрын дарагт одоо мэдлэгээ төвшүүлээд танд маш их баярлалаа гэж хэлье. Одоо таныг ингээд яг энэ стратегийн худалдаа авалтыг ингээд бэхжүүлэхэд хэрэгжүүлээд ирэхэд маш их одоо асуудлууд бэрхшээлүүдтэй тулгарч байгаа гэдгийг ингээд сонслоо. I think the number one thing that I have learned over 25 plus years of working in this area is that the most value of strategic purchasing is using it as a dialogue tool between purchasers, providers, and the population. That it's really a shared responsibility. За тэгэхээр юу вэ? Одоо би ингээд яг энэ нөгөө нэг стратегийн худалдаа авалтын төлбөрийн аргыг боловсронгуй болох чиглэлээр ингээд сүүлийн 25-30 жил одоо яг энэ дээр ингээд ажиллаж байна шүү дээ. Тэгээд миний энэ олон жил ажилласан туршлагаас үзэхэд бол одоо энэ стратегийн худалдаа авалтыг амжилттай хэрэгжүүлэхэд одоо худалдаа авахч байгууллага эрүүл мэндийн даатгал ерхий газрын тий. За тэгээд эмнэлгүүд мөн энэ ард иргэдийн тулд ингээд байнгын хилцүүлэг одоо маш зохистой хилцүүлэг яриа хилцүүлэг өрнүүлж хандаас их үр дүнтэй юм байна лээ. More revenue, more income. But if you sit down with them on the purchasing side and the provider side and say, this is the amount of money that we have to make the best of it, we have to get it to our population, they become your partners. And we've seen this in the Philippines and other places that the providers can be your partners if they understand that everyone is working under constraints, but for the population. За тэгэхээр ингээд эмнэлгүүд бол мэдээж ер нь яаж эмнэлгийн өөрийнхөө орлогыг л нэмэгдүүлэх үү гэдэг гол сонирхол нь орлого нэмэгдүүлэх санхүүжилттэй нэмэн. Тэгэх юм бол та нар эмнэлгүүдтэйгээ эрүүл мэндийн байгууллагуудаа нэг ширээний аас цугаад ярилцаа. Ингээд биднэрт бол байгаа төсөв инэ. Бид нар ингээд энэ байгаа мөнгөөр л ард иргэдэд одоо хүртээмжтэй чанартай тусгай зөвшөөрлийн үйлчлэгээ үзүүлэх гэж зорж байна гэд ингээд учир байдлаа хэлээд ингээд ярилцах юм бол нөгөө нэг эмнэлгүүд маань ч гэсэн нэг ойлгодог. Ямар ч байгууллага ямар ч хүнд одоо цаад бэрхшээл одоо тий одоо хэцүүдүүл байгаа шүү дээ. Тэгэхээр энийг одоо харилцан ярьж би энэ зовлон ойлгохтаа замаар одоо амжилттай шийдвэрлэх арга замуудыг олдгоо. Эмнэлгүүд энийг ойлгодог. Энийг буюу одоо чинь Филиппин болон бусад улс орнд хэрэгжүүлж өөрийнхөө туршлагаас одоо баттай хэлж чадчихна. I don't know what channels you have of communication between HIGO and the providers and the population that's beneficiary.
but it's really helpful and important to have a regular communication channel to get that feedback and understand the real challenges of the providers. They can understand your real challenges, and really they might be a good source of solution. So I think that's number one, is that those communication channels among all three of the main stakeholder groups in this is absolutely essential and can benefit everyone. Тэгэхээр харилцаа холбооны цугуудыг ингэж үүсгэх хэрэгтэй гэнэ. Гэхдээ энэ цуг нь бол ингэ тогтмол хийдэг. Одоо эрүүл мэндийн эмнэлгүүд, даатгалын ерхий газар, ард иргэдийн төлөөлөлтэй. Ингээд нэг байнгын ярилцлаа гэдэг. Тэгээд ингээд тэгсэнээс мэдээж эмнэлгүүд ч гэсэн одоо ингээд энэ санхүүжилтээр яваад ирэхэд бас цаад бэрхшээл асуудал тулгарч байгаа. Тэдний асуудал юу байна? За даатгалын асуудал юу байна? Ингээд биенийхээ асуудлуудыг харилцан ярилцах одоо энэ харилцаа холбооны цугуудыг одоо бий болгож энийг тогтмолжуулах нь бол одоо маш их үр дүнтэй байдаг. The other point that you raised, Bapaya, I really appreciate so much the commitment to strengthening primary health care. And you're not just saying it's a priority, you are allocating more, you are raising the capitation rate, ring fencing the funds. That is tremendous, and I really applaud that. It's a very difficult. Тэгэхээр Батбаярын ярьсан юмд одоо бүр маш их баярлж байна. Ингээ анхан шатныхаа эрүүл мэндийн байгууллагын анхны эрүүл мэндэд зориулсан одоо тусламж үйлчилгээний санхүүжилтийг 2 дахин нэмээд илүү одоо нөөц хуваарлтынхаа хуваарлтын үр ашиг нэмэгдүүлэхгээ тий. За тэгээд дээрээс нь нэмээд ингээд гүйцэтгэлтэй нь уялдуулаад ингээд санхүүжилтийн аргыг хэрэглээд ингээд эхэлж байгаа. Эдгээр бол одоо үнэхээр гайхалтай юм өөрчлөлт шинжилтүүдийг ингэж хийж байгаа юм байна. That also requires an understanding with the leaders of the hospitals about their changing role in the system. And it probably needs to change. And this is also something where the Ministry of Health can be very instrumental. A vision where those hospitals are doing less but higher intensity services. So they still have a very important role in the system, but they're doing less of unnecessary hospitalizations, unnecessary care, and focusing in on those very high intensity services that they are positioned to deliver, and then should of course be paid well to deliver. Тэгэхээр мэдээж ингээд нөгөө зарим эмнэлгүүд байгалаа маш цөөхөн тусламж үйлчилгээ үзүүлдэг эмнэлгүүд байж болно. Гэхдээ яг тэдний үзүүлж байгаа тусламж үйлчилгээ нь үнэхээр одоо тий хүнд тохиолдлуудыг авдаг, комплекс кейсүүдийг авдаг. Тэгээд нарийн энэ тусламж үйлчилгээг үзүүлдэг. Гэхдээ тэд нар одоо ийм цөөхөн тусламж үйлчилгээ үзүүлдэг бол тэд нар одоо төлбөрийн хэмжээнд хангалттай байх чиглэл дээр бас их анхаарах хэрэгтэй. And all of this can be communicated and managed through your performance monitoring system, which you have a great foundation for. And maybe if we could skip ahead to slide 19, just to make a few points on that, because I think you have a great foundation and could use it maybe even more fundamentally for these issues that you're trying to solve. Maybe to skip ahead to slide 19, please. За дараагийн слайд руу оръё гэж байна. За тэгэхээр ингээд ерөнхийдөө ингээд одоо та нарын ярьсан зүйлээс харахад бол одоо яг энэ шинжилгээний бүр ингээд суурь нь мод ингээд айгүй маш сайн тавигдсан байна. I think I already had this discussion. За тэгэхээр дараах руу орчих. Next slide яа. Again, next one. Дараах нь. One more. За хэд. One more. Sorry. За хэд. Yes. Okay. So I think the core of all of this, making these changes in an ongoing way, building the foundational capacity, continuing to gather intelligence about how the system is doing and improving, revolves around this monitoring system, not just indicators, but the system itself and how it works. За тэгэхээр ингээд ерөөсөө одоо ингээд шинэ ингээд аргуудыг хэрэгжилж जैन, шинэ одоо функцүүдийг оруулж ирж जैन. Энэ бол ингээд нэг юм тасралтгүй үйл явц болж энэ систем энэ тогтолцоо ингээд өөрөө бүртгэх нь хамгийн чухал байдаг л да. Yes. So the things that you're monitoring might change. So you might having an indicator that tells you, are we meeting our objective of strengthening primary healthcare and shifting resources? Are we meeting our одоо бид хийж байгаа үйл ажиллагаанд дандаа ингээд нөгөө монитор чанар чиглэлээ үнэлгээ хийж байгаа. За үнэхээр бид нар ингээд нөгөө анхан шатны тусламж үйлчилгээг дэмжиж чадахын бэхжүүлээ гэдэг чинь. За тэгэх юм бол энэ зорилготой бид нэр хүрч чадж байгаа мó үгүй юм уу те? Энийг байнга ингэж одоо хяналт шинжилгээ хийж
гаргасан одоо авсан арга хэмжээ болгоныхоо үр дүнгийн ингэж тооцож явах нь бол үр дүнд хүрч ийн үгүй гэдгийг тооцдог, хэмждэг байх нь одоо хамгийн чухал байнаа. Next slide, please. Дараагийн слайд руу оръё. And to deeply understand what's happening, you need to look at your data from all different angles and look at trends over time. Look at, is your average moving? Are there performance outliers? What is happening across providers through time? Одоо бид нар бас энийг ярьж байгаа энэ одоо нөгөө нэг байгаа мэдээллийг дүн шинжилгээ хийх. За тэгэхээр энэ мэдээллийг ингээд зөв ашиглаад ингээд энэ мэдээллүүдийг ингээд нөгөө дүн шинжилгээ хийхдээ маш олон өнцгөөс нь харах хэрэгтэй. За яагаад энэ ингээд энэ одоо энэ одоо үзүүлэлтийн дунд чинь яагаад ингээд төсөөдөө. За энэ дээр одоо маш их тийм нөгөө хит одоо хит өндөр ч юм уу хит бага энэ одоо outlier тийм үзүүлэлтүүд байна уу? За энэ үзүүлэлт юунаас болоод ингээд нэмэгдэж гээд ингээд нэг одоо датаг ингээд анализ хийхэд маш олон өнцгөөс нь маш сайн тонгоож бодож ингэж харж энэ датанаасаа бид нэвтрүүл олно шүү. Тэгэхээр энэ одоо датанд анализ хийх дашбордууд, хяналтын самбаруудыг ингэж ашигладаг байх нь маш чухал байгаа. Slide, please. Дараагийн слайд. This is very much related to the non-financial incentives that you can create by making this data available back into the hands of your providers, letting them see how they're doing, knowing what the shared objectives are, and figuring out together how to keep moving the system in that direction. Тэгэхээр бол одоо нөгөө нэг бас нөгөө яг санхүүгийн биштэй санхүүгийн бус урамшуулал. За түүнээс гадна энэ нөгөө нэг тусан зөвшгөө үзүүлэгчтэйгээ нээлттэй ярилцаж аль алныхаа асуудлуудыг ингэж нээлттэй сонсох тийм хилцүүлэг уулзалтуудыг байнга зохион байгуулах. Эдгээр арга бол одоо бас их ашигтай байдаг юм шүү. Зөвхөн одоо бүх юмыг санхүүгийн хөшүүрэг одоо мөнгөний өнцгөөс нь л ингэж харж болохгүй. Санхүүгийн бус урамшууллын механизмд бас их үр дүнтэй ажилладаг гэдгийг хэлмээр байна. This is data from Kazakhstan showing the rates of primary care sensitive hospital conditions, which is an indicator of the strength of primary health care and the overuse of hospitals. За тэгэхээр ингээд энэ Казахстаны жишээн дээрээс бид нар бол анхан шатны тусам зөвшөөрөлийг дэмжиж илүү ингээд нөгөө анхан шатныхаа чадварыг дээшлүүлэх юм бол бид нар ерөөсөө эмгэг төвчлөлтийг бууруулж чаддгаа гэдэг энэс харуулж байгаа юм. So Kazakhstan had the same objective that you have now, to strengthen primary health care and to right size the role of hospitals in the system. And so they put in place this monitoring system together with their capitation payment for primary health care to monitor excess hospitalization related to primary care sensitive conditions. Тэгэхээр ингээд нөгөө нэг Казахстан яг Монголтай адилхан юм зорилт тавьж байна л да. За анхан шатаа нэг иргэнээ санхүүжүүлж байгаа, анхан шатаа бэхжүүлэх гэсэн зорилт тавьсан. Яагаад анхан шатаа бэхжүүлж байгаа вэ гэхээр ерөөсөө энэ шаардлагагүй эмгэг төвчлөлт, эмгэгийн зарлыг бууруулъя, одоо эмгэгийн хит ашиглалтыг бууруулъя гэсэн яг адилхан зорилт тавьж байгаа. Гэхдээ энэ дээр хамгийн гол нь одоо яг нөгөө нэг хяналт шинжилгээг маш сайн хийж байна л да. Ингээ анхан шатандаа хэвтүүлж боломжгүй эмчилчих боломжтой өвчний улмаас лавлгаа шатлал руу очиж эмгэг төвтэй байгаа тохиолдол хэд байна гэдэгт энэ үзүүлэлтэнд ингээд байнгын хяналт шинжилгээ хийгээд датанд анализ хийгээ явж байна. За дараагийн слайд. Simply collecting this data, feeding it back to the providers and discussing it every quarter without changing the financial incentives at all led to a drastic decline in excess hospitalization for these primary care providers. За тэгээд ингээд датанда үнэлгээ хийсэн байна л да. За яг ингээд мониторинг тогтолцоо бий болсон гэдэг ингээд сумаар заасан байна. За өмнөөс хойш ингээд одоо эмгэг төвчлөлтийг ингэж буурсан байна. Гэхдээ энэ ингээд санхүүгийн өөр юм хийгээгүй. Санхүүгийн илүү одоо урамшуул энэ төр өгөөгүй. Одоо тэр нөгөө нэг харилцаа холбоог сайжруулах арга хэмжээгсээ авсан. Эрүүл мэндийн байгууллагатайгаа болон иргэдийн төлөөлөлтөд удирдал бүр ингэж энэ даатгалын байгууллага нь уулзаж зовлон жаргалаа ярилцаж ямар асуудлаа ингэж солилцдог болсон. Ингээ энэний үр дүнд жишээ нь ингээд одоо эмгэг төвчлөлт буураад илүү анхан шатны эрүүл мэндийн байгууллагууд нь иргэндээ тусан зөвшөөрлөг үзүүлээд ингээд явж байгаа байдал үр дүн бий болсон байна. The next two slides show the system that Papayara was explaining how your monitoring system is working. Here's the data flow, and in the next slide is the actual use of indicators and performance-based payment. За тэгэхээр одоо энэ слайд дараагийн слайдыг бол манай Батбаяр зөвлөх бэлтгэсэн байгаа. За тэгэхээр энэ Монгол улс төлбөрийн
аргатаа төлбөрийн тогтолцоонд яаж одоо хяналт шинжилгээ үнэлгээ хийдгүү гэдгийг харуулсан. Дараагийнх нь хардаа дараагийн слайдн дээр болохоор гол ашиглаж байгаа гүйцэтгэлийн шалгуур үзүүлэлтүүд за энийг яаж хэрхэн ашигладгүй гэдгийг бас ингэж одоо диаграмаар ингэж үзүүлж ийсэн. Бас энэ олон улсын хууль тавьж исэн илтгэлээс авсан слайд байна. Slide, please. За дараагийнх нь And we're not, I think we don't have enough time for discussion now, but for you all to discuss internally, how well is this monitoring system tracking the incentives and the objectives that you're trying to achieve? And are you able to share this information and discuss it with providers? Is there a feedback to action? Have you updated your indicators to reflect? Одоо бидэрт бол ингээд нөгөө нэг хэлцүүлэг хийгээд та бүхнээс асуух цаг баг болчихлоо л да. Тэгэхээр та бүхэн энийг бас ингээд өөрсдөө ингээд энэ асуултуудыг өөрсдөө дотор хоорондоо сайн ярилцаарай. За одоо ингээд хяналт шинжилгээний мониторинг хийдэг тогтолцоо байна уу? Энэ төлбөрийн аргуудын цөрөг за одоо тий үр нөлөө хүсээгүй үр дүн авчирч гэнэ үү? Энийг одоо яг сайн хэрэг хянаж байгаа юм бэ? За одоо тэгээд энэ хяналтынхаа үр дүн өшөө одоо зовлон жаргалаа хуваалцах энэ одоо эрүүл мэндийн байгууллагатай болон үйлчлэгчтэй ингэж нөгөө харилцаа холбооны сууг үүсгэж тий ийм нөгөө харилцаа холбоог тогтоох талаар хэр ажиллаж байгаа юм бэ? За энэ одоо ингэж хяналтынхаа үр дүнг яг эрүүл мэндийн байгууллагуудтай яаж хүргэдэг? За тэгээд эрүүл мэндийн байгууллага энэ үр дүн дээрээ үндэслээд ийм арга хэмжээ авал зүгээр гэж сайжруулах арга хэмжээг ингэж зөвлөдгүү. За энэ ингэж хамтын эрүүл мэндийн байгууллагуудтайгаа хамтарч ажиллах нь маш их чухал байдаг. Тэгэхээр энэ талаар яг энэ та нараа юу хийж ажиллаж байна, сайн ажиллаж чадж гэнэ үү юу гэдгээ та нараа бас дотроо сайн ярилцаарай. So this is about collecting ongoing intelligence about how you're doing. Are you meeting objectives? Are there unintended consequences? And then feeding that back to other stakeholders to figure out what to do about it. And then we have some ways that we manage this. And I'll just very quickly share the three different ways that most countries manage these adverse consequences. Тэгэхээр ингээд нөгөө нэг яг та нар ингээд нэг зорилт тавьсмаар ч мэдээ. За тэр зорилтондоо энэ хүрч чадж гэнэ үгүй гэдэг үнэлэх хэрэгтэй. За зорилтондоо хүрч гэнэ үү тэрнээс гадна одоо бидний тооцоолоогүй хүсээгүй янз бүрийн сөрөг үр дагаврууд гарч ирэхийг үгүйсэхгүй. Тэгэхээр ийм үр дагавар гарч ирж гэнэ үү гэдгийг байнга үнэлгээ хийж энийгээ илрүүлж тэгээд яг нөгөө нэг гол оролцогч талуудаа энэ талаараа мэдээлэл маш өгч явах хэрэгтэй. Next slide, please. За дараагийн. Next one, please. За тэгэхээр эдгээр одоо төлбөрийн аргуудын мониторингийг маш сайн хийж байгаа хэд хэдэн орны туршлагыг бас ингэж хуваалцъя. Turning your dial so you get it right along the way, and you are already doing this. You already have blended payment systems in Mongolia. My point is that this is a constant evolution, and over almost 2 decades in Estonia, they keep moving the dial, bundling more, unbundling, adding performance-based payment, constantly recalibrating the balance of blended payment systems and the incentives based on the intelligence that they get on their provider responses. За тэгэхээр ингээд энэ Эстон дээр ингээд харж байна. За энэ ингээд төлбөрийн аргуудыг танайд аль хэдийн бий болгосон. Тэгэхээр яг танайд бол илүү багцлсан аншаа хамааралтай бүлгээр Монголд ингээд санхүүжилт олгож байна. Тэгэхээр эдгээр энийг дээр тайлбар хамгийн гол энэчнээс хэлэх гэж байгаа зүйл юу вэ гэхээр энэ 20 Эстон сүүлийн 20 жил одоо ингээд энэ аншаа хамааралтай бүлгийнхаа санхүүжилтийг ингээд хэрэгжүүлээ явж байна шүү дээ. Энэ бол ингээд хитээс тасардгүй байнга ингээд сайжруулж яадаг үйл явц гэдэг. Ингээд сайжруулсан зарим тусламж үйлчилгээг энэ үедээ багцаасаа гаргаад илүү задлан зарим үедээ буцааж багцлан за энэ дээрээ нэмээд гүйцэтгэлийн шалгуураар нүнлээд гүйцэтгэлийн санхүүжилтийн аргыг оруулж ирнэ гэх мэтчлэн ингээд энэ хэдийгээр ингээд аншаа хамааралтай бүлгээр багцаа санхүүжүүлж байгаа ч гэсэн энэ бол ингээд байнгын энийг яг төгөлдржүүлэх сайжруулах ийм үйл явц шаарддаг гэдэг нь болоод Эстоны жишээнүүд дээрээс тод харагдаж байна. Next slide, please. За дараагийн. There's always the option of linking payment to performance, which I know you're already doing. It's something that I have been studying for a very long time now, and just want to say a couple of points on this. I think it's another tool in the toolbox, but to be very sober about it. It's not going to completely change things. It will tweak the incentives, but it's not the way to drive the incentives. It overcorrects for financial incentives when really you have a lot more to be doing on the non-financial. So use, I would say, based on the evidence across almost 2 decades,
use pay for performance as a condiment, as a small tweak to your payment systems, but it's not going to solve all of the problems of За getting. гүйцэтгэлэг суурилсан санхүүжилтийн талаар бол одоо ингээд тусдаа ингээд ном гарсан байдаг. Энэ бол их хэцүү асуудал. Би энэ гүйцэтгэл суурилсан санхүүжилтийн аргыг талаар бол одоо маш олон жил судалж байгаа. За энийг бол тэгээд ингээд бүр ингээд нэг тийм гүйцэтгэл суурилсан санхүүжилтийн аргал бүр ингээд бүх юм ингээд сайхан болгочтой тийм ба зүйл бас биш ээ. Танах үндсэн одоо энэ төлбөрийн аргаа хэрэглээд дээрэс нь маш бага хэмжээгээр энэ гүйцэтгэлийн санхүүжилтийн аргыг бага зэрэгээр ингээд хэрэглээд ингээд нөгөө нэмэлт байдлаар ингээд хэрэглээ явах нь илүү үр дүнтэй юм аа гэж би одоо хэлмээр байна. Next slide, please. За дараагийн слайд руу оръё. And this is just a summary of these results that in general it doesn't, pay for performance does not lead to groundbreaking changes in quality or performance. But За тэгэхээр энэ гүйцэтгэл санхүүжилтийн арга нь бол бүхэн зүйлхний чанар гүйцэтгэлийг сайжруулахад бол одоо төдийлөн том маш их өөрчлөлт оруулах чаддаггүй. За тэгэхээр бид нар бол ингээд нөгөө нэг яг гүйцэтгэл суурилсан санхүүжилтийн аргыг хэрэглэхийн тулд энэ бол маш их мэдээлэл шаардлагатай болтгоо. Yes. And I've added information in the slide deck on 2 pay for performance programs that I think might be informative for you in Mongolia. They're looking at broad-based performance issues for hospitals. And as you continue your dialogue to move towards right-sizing the role of hospitals and looking at their performance, these are 2 pay for performance programs that might have some value for you to look at in Mongolia. The Korea Value Incentive Program and the state of Maryland's Hospital Acquired Condition Program. And I ran out of time to go into detail, but more than happy to provide more information. Дараагийн слайд руу нартаа. But in general, I think my conclusion is that pay for performance is a very modest but important tool in the toolbox, and to view it in that way as one of many complementary measures available. За тэгэхээр ингээд нөгөө надад ингээд цаг бага байгаа учраас энэ гүйцэтгэл суурилсан энэ санхүүжилтийн аргыг бол одоо жишээг ингээд бүгдээр нь Солонгос улс дараагийнх нь ямар улсын жишээ л энэ 2 улсын жишээн дээр ингээд харуулсан байгаа та бүхэн ингээд бас дэлгэрүүлж хараарай. За тэгэхээр энэчнээс ингээд би юу хэлэх гээд байна гэхээр гол комментэд гүйцэтгэл суурилсан санхүүжилтийн арга бол энэ одоо тийм их одоо бидний бодож байгаа шиг тийм гоё үр дүн авчрах тийм зүйл одоо биш ээ. Энэ бол илүү тийм нөгөө одоо байгаа арга хэрэгслээр нэмэлт байдлаар ингэж хэрэглэх. За ингээ баг багаар ингэж хэрэглээд энэ үнэхээр энэхүүдийн гүйцэтгэлийг сайжруулах чадчихна уугүй гэдгээр үнэлэх. За тэгээд одоо нөгөө өөрийнхөө цуглуулсан одоо мэдлэг туршлага дээрээ үнэлээд энийг арай боловсронгуй болгох замаар ингэж маш их урт удаан хугацаа шаардах тийм зүйл байгаа. За 24 дугаар слайд руу очтоо гэж 34 дугаар слайд руу 34 гэж байна. 34. Yes. And so there are other things that you can do to manage the unintended consequences of your payment system, and that is involving the consumer, getting the voice of your beneficiaries through hotlines and surveys. Мөн одоо энэ төлбөрийн аргуудын зүрх талтай өгдөг үйл дагаврыг бууруулах янз бүрийн аргууд байдаг л да. Тухайлх нь бол одоо хэрэглэгчээс санал асуулгын авлах утгаар ажиллуулах. Ийм аргуудыг хэрэглэж болно. Or outliers, very, very high cost cases outside of your DRGs. You have all of these other tools at your disposal to manage these adverse consequences. Тэгэхээр зөврөө төлбөр авахгүй байх бодлогыг бол одоо маш сайн хатуу барих хэрэгтэй. Нэгэн тал одоо эрүүл мэндийн даатгалыг санхүүжилт авч байгаа бол иргэнээс зөврөө төлбөр авах ёсгүй. За тэгээд мөн хит дөрөвтэй тохиолдлыг санхүүжүүлдэг ийм тохиолдол байна л та. Одоо чихэнд энэ бол одоо маш тоолох нь бол маш өндөр нэг өвчтөнд нь маш өндөр даралтай гарна л гэсэн үг. Энийн тохиолдол гасан тохиолдолд энийг яаж санхүүжүүлэх вэ гэдэг энэ төлбөрийн арга замыг бас тодорхойлох нь зүйтэй байдаг. So maybe the last slide, I just want to summarize my key points and then have 5 more minutes for any other issues that you all have on your mind, and we can even continue this discussion after the webinar online. We can continue through email.
Тэгэхээр ингээд би хэд хэдэн ингээд нөгөө гол одоо дүгнсэн поинтуудаа одоо хэлье. Тэгээд одоо биднэрт үнэхээр цаг бага байгаа учраас бидний дараа 5 минут та бүхнийг одоо юу гэж энэ дэр юу гэж бодож байна гэдэг саналыг авъя. Тэгээд ингээд вебинар дуусны дараа гэсэн та бүхэнд асуулт санал байвал надтай имэйлээр харьцаад ингээд явъя. Биднэрт өнөөдөр маш бага цаг байгаа учраас цаг багтахгүй байна. So I think the main message is for all of you to continue to put in place the routine systems to understand what your objectives are, what problems you need to address, and pick the right payment systems that will most likely create the incentives to move in that direction. Тэгэхээр энэ гол нь бол ерөөсөө бидний гол юу бол ямар зорилт тавьчаад байгаа. Ямар зорилгонд хүрч байгаа, ямар бодлого баримтлж байгаа. Тэрийг одоо маш зөв тодорхойлоод за тэгээд энэ төлбөрийн аргуудыг оновчтой хэрэглэх. Энэ төлбөрийн аргыг хэрэглэснээр одоо яг бидний хүссэн зорилгодоо хүрч чадж гэнэ үү гэдгийг одоо байнга үнэлэхтэй дүн шинжилгээ хийх. За энэ бол одоо маш чухал юм аа. To mix and match your payment systems to balance incentives and design them using every lever inside of the design to design them strategically. За тэгэхээр энэ төлбөрийн аргыг бол маш сайн одоо дизайныг бол маш сайн гаргах хэрэгтэй. Тэгэхээр мэдээж ямар төлбөрийн арга сайн уу сөрөг талтай гэсэн. Тэгээ энэ бүхнийг тооцоод за энэ төлбөрийн арга нь ямар урамшуул, ямар одоо зан үйлийг энэ эрүүл эмнэлгүүдэд бий болгох уу? Энийг маш сайн төлөвлөж зөв одоо загварыг нь зөв гаргах хэрэгтэй. Gather routine intelligence on how you're doing and share that back with your other stakeholders to discuss how to solve problems and improve. Тэгэхээр ингээд хийгээд ирэхээрээ та бүхэн маш их туршлагыг хөрөмжлүүлнэ, мэдлэгийг бий болгоно. За ингээд ийм өөр бий болгосон нотлохоо, судалгаа, мэдлэг, туршлага аль болох нөгөө бусад одоо талуудтайгаа тий эрүүл мэндийн яам, эмнэлэг, иргэн гэдэг энэ бусад талуудтайгаа байн хуваалцаж тэдний үзэл бодлыг бас ингэж санаа бодлыг тусгаж авч явах хэрэгтэй. Finally, use these other options you have for financial and non-financial incentives to complement your payment, to balance out incentives and to drive your system in the right direction. За хамгийн эцэст хэлэхэд бол зөвхөн энэ санхүүгийн аргаас гадна санхүүгийн аргуудыг бас ингэж хэрэглээрээ өөр одоо төлбөрийн оновчтой аргууд юу вэ те нэмэлтээр одоогийн байгаа үндсэн төлбөрийн аргатайгаа нэмээд нэмэлтээр хэрэглэхээр одоо өөрчлөн төлбөрийн аргатай зохицохоор нэмэлт одоо арга юу байна энэ талаар бол сайн бодож тунгааж оюуна одоо талгаагаа ажиллуулах хэрэгтэй болно. Maybe we could go to the very last slide and open it up for any comments or last reflections from the group before we close. The very last slide, just some. За дараагийн хамгийн сүүлийн слайдыг гаргаад тэгээд reflections that anyone has. за тэгэхээр энэ хэлцүүлгийн 3 асуулт ингэ бичсэн байгаа. Энэ дээр ингээд яг нөгөө санал хэлэх хүн байна уу? Энэ дээр ингээд хэлээ санал байвал хэлээд өнөөдрийнхээ вебинарыг дуусгая. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бол маш сонирхолтой яг бидний өнөөдрийн хийж хэрэгжүүлж байгаа ажилтай холбоотой энэ сургалт явж байгаа учраас бол хүн болгонд бас асуух, за эргэлзэж исэн зүйлдээ хариулт авах ч гэдэм те нөхөө байдлаар энэ үр дүнтэй зүйл болж байна гэж одоо харж байна. За одоо жишээлбэл чат нэг 2 асуулт ирсэн байна. Тэрийг тань дамжуулаад асууя. Тэгэхээр нэгдүгээр асуудал нь болохоор энэ манай улс нэг юм шилжилт хийсэн юм аа. 2016 онд энэ оншийн бүлэгээр явж байхад давхар энэ өндөр өртөгтэй мэдцэлийн хэрэгслүүдээр албан бус төлбөр аягүй өндөр. Одоо иргэд одоо бол гаднаас их авдаг ийм асуудлууд байсныг хуулийн өөрчлөлт хийгээд одоо даатгалыг багастай оруулаад тэгээд FIFO сервис төлбөрийн аргыг ашиглаад яг мэс заслын хэрэгслүүдийг нь одоо оншийн бүлгээр нэгэн давхар санхүүжүүлж явж ирсэн. За ингээд энэ сүүлийн 4 жилийн дотор бол 5 дахь өссөн байна. Тохиолдлын тоо болон төсөв. Тэгээд энийг бол өнгөрсөн онд оншийн бүлэг хийхдээ үндсэн оншийн бүлэг рүү нэгтгэж өгсөн. За энэтэй холбоотойгоор бол ер нь бол энэ өртөгтэй холбоотой асуулт асуусан байна л да. Асуулт бол энэ өндөр өртөгтэй мэдцэлийн хэрэгслийг яаж одоо оншийн бүлэг рүү нэгтгэх ёстой вэ гэсэн ийм асуултыг бол манай олцогчоос асуусан байна. Энэ бол миний бодлоор төлбөрийн арга гэхээс илүү өртгийг
хэрхэн тооцоолох вэ гэдэг асуулт байх шиг байна. За энэ дээр та бас Oh, that's a great question, but Barrett, what I think you would have to really look at your data, but when you have an increase in technology like that, so new devices become available or тэр энэ бол маш их сайхан сонирхолтой асуулт байна. Тэгэхээр би та нарын бас нөгөө датаг бас хармаар байна л та. And carve out that as a separate DRG, maybe break up into two pieces with or without that device and pay for that higher rate. Магадгүй ингэж нөгөө DRG-га 2 хуваагаад тэгээ зарим нь одоо нөгөө нэг өндөр өсөлттэй хэрэгсэлтэй DRG. За зарим нь одоо энд ордгүйгээ гэх нэг хоёр ялгаад үзэж харж болох юм. Тэгэхээр мэдээж нөгөө нэг энэ өндөр өсөлттэй хэрэгсэл авсан DRG-нууд нь бол өртөг нь өндөр болж байна те. Бус нь бол арай бага бага. Ингээд групплэх маягаар ингэж ялгаж харуул ямар вэ гэж бодож байна. Гэхдээ би дата гэж хармаар байна. Тэгэхээр энэ дэр нэмж хэлэхэд бол бид өхөн бол энэ датагаа хараад яг ерөнхийдөө нөгөө үйлдэл суурилсан төлбөрийн аргын яг одоо нөгөө үр нөлөө гарч эхэлсэн л тий. Одоо жишээл нэг хийдэг юм нэг одоо 2 3-ыг хийхийг эмнэлгүүд илүүд үзээд тий. Одоо хэрэгслийн эмнэлгийн тэр хэрэгслүүдийн хэрэглээ огцсон өссөн байгаа. За энийгээ дагаад нөгөө үнийн асуудал аягүй өсөөд тий одоо яг Монгол эмнэлгүүдэд нийлүүлж байгаа хөдөлж байгаа үн нь бол огцсон өсөөд за энийг эмнэлгийн эмчнэр бол илүү их одоо түлхүү ашиглах тий ингээд хит одоо тэр технологи шүтэх их зэрэг ийм сөрөг үр дагаврууд бол ирж ирсэн. Одоо ганцхан жишээ хэлэхэд бид нар одоо өвдөгний үе солидог мэс заслаа. Яг өндөртэй мэс заслалтаа бид нар анх одоо хурц өвчний үе тий одоо харуулч гэдэг юм уу шигдээс хадрын мэс заслал руу л төлхөө оруулж исэн бол сүүл рүүгээ бол үндсэндээ өвдөгний үе солих тэр өвдөгний үений хэрэглээрөө нөгөө мөнгө мань бол бүхэлдээ шилжээд за өвдөг солих одоо тоо хэмжээ бол огцом өсөд ирсэн гэж байна. Гэх мэтлийн юм нөгөө хэрэглээ талд нь их сөрөг хандлагууд гараад ахаар нь үндсэндээ бид нар оншин бүлэг рүү бүгдийг сайн бадж өгөөд за тэгээд энэ амьдралын чанар дээшлүүлэх энэ нэх одоо чухал биш тусламжуудыг тарифын оншин бүлгийн тарифа өртгөөс нь бүр багаар тохируулж өгөөд Yeah, I'm not surprised. I think this is definitely an issue of bundling and to go back and look at what you might need to rebundle back in if you're pulling out very lucrative services for fee for service. I am not surprised at all that volume would go up. That might be what you wanted initially, but then it gets to be very costly. And so I think it certainly is a time to look at what the consequences would be to bundle. I was saying maybe pull out those high cost services, but you might need to think about bundling them in. And so I think that is the question. Do they pull them out or bundle them in? It really depends on your objectives and knowing the incentives of each. One will increase the utilization. One will юу байж та яг нөгөө нэг үнээр ингээд та нар эхлээд бол ингээд тий хүмүүсээ санхүүгийн эрсдлээс хамгаалах гэдэг энэ өндөр хэрэгсэлтэй хэрэгслийг тосно гаргасан. Гэтэл энэ нөгөө та нарын нөгөө нэг тавьсан зорилго чи хүрчээгүй тий та нарын ингээд нөгөө хүсээгүй үр дүн юу гарсан бэ гэхээр ингээд үнэн нь их өндөр өсөлттэй болсон байна тий тэгээд тэрэн дотор нь бас ингээд шаардлагууд зарим нэг шаардлагатай бас тусмын зүйлсүүд орж ирсэн байна гэж юм л та. Тэгэхээр энийг ингээд нөгөө багцлах уу яаж багцлах уу тий багцаас зарим юм гаргах уу буцаад ингэж багцлах уу энэ тал дээр л ингээл нэлээ бодох хэрэгтэй л дээ. Зарим тохиолдолд одоо юм багцлах хэрэг гардаг, зарим тохиолдолд багцаас буцаад ингээ гаргах хэрэг гардаг тий. Тэгэхээр энэ дээр л одоо бас нэлээ сайн бодох хэрэгтэй. Гэхдээ энэ бол ерөнхийдөө бол нэг тийм миний хувьд бол тийм амар гайхаад ах зүйл биш. Иймэрхүү зүйл бол их тохиолддог. I am so sorry. My other meeting has started and it's
also very late there for all of you. I might have to close now, and I just have enjoyed this so much and appreciate so much everyone joining today and being part of this discussion. And I'd like to offer to be available again, either a follow-up conversation or by email. You're dealing with some very За тэгэхээр өнөөдөр ингээд